Эрхэм үзэгчдээ Mancast podcast-ийн шинэ дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Өнөөдөр энэхүү подкаст маань мэдлэх болсон суурь шалтгааныг бий болгож байгаа. Нэгэн судалгааны талаар маш сонирхолтой зочинтой та бүхэдтэй ярихад бэлэн болсон байна. Өнөөдөр Mancast podcast-ийн зочноор Sika судалгааны компани гүйцэтгэх захирал Эрдэнэ Нэлэг маань өрөлдөж ирсэн байна. Эрдэнэ Нэлэгтэй өнөөдрийн мэнд хүргье. За баярлалаа. Өдрийн мэнд хүргэе. Mancast-ийг хүргэхэд Mons Cosmetic хамтран ажиллалаа. Гоо сайхны тэргүүлэх үндэсний үйлдвэр Mons Cosmetic. За ингээд 2000 гад оноос эхлээд ер нь Монголд ингээд эрчүүдийн асуудлууд үүссэн байна гэдэг ийм яриануд гарч эхэлсэн байна. Гэхдээ энийг хинч хаанч яг аль бие ёсоор судалгаагаар эрчүүдийн нөхцөл байдал эмэгтэйчүүдийнхтэй харьцуулахад ийм байна гэдэг энэ харьцуултыг аль бие ёсны судалгаагаар гаргасан ийм одоо албан судалгаа 2019-20 оныг хүртэл огт байхгүй явж ирсэн байна. За харин одоо өнөөдөр бидний урьсан зочин маань одоо судалгааны компаниараа Монгол эрчүүдийн суурь судалгааг хийсэн байдаг. Ингээд энэ судалгааны талаар бүгдээрээ хамтдаа ярилцахад бэлэн болсон байна. Энэ судалгаан дээр гарч байгаа тоо бүхэн, энэ судалгаан дээр гарч байгаа дүгнэлт бүхэн Монгол эрчүүд өнөөдөр ямар байгаа, бас юугаа засаж юун дээр анхаарах ёстой вэ гэдгийг илэрхийлж байгаа гэдгийг бас эхэнд нь хэлэхэд татай байна. За ингээд бидний урилгыг хүлээж авч цаг гаргаж ирсэн танд маш их баярлалаа. Юуны түрүүнд өөрийгөө танилцуулаач гэж хүсэж байна. За та бүхэндээ одоо энэ подкастыг сонсож байгаа нийт одоо сонсогчдоо бас энэ өдрийн мэнд хүргэе тийм ээ. За намайг болохоор Эрдэнэ Нэлэг гэдэг би SIC судалгааны одоо байгууллагын гүйцэтгэх захирлаар ажилладаг. За энэ өнөөдрийн энэ одоо подкаст бол одоо урьж оруулж байгаад бол бас баярлалаа. Тэгээд энэ одоо энэ эрчүүдийн асуудал тийм өнөөдөр одоо энэ эрэгтэй эмэгтэй хүмүүсийн одоо дундаж насны зөрүүтэй холбоотой асуудлыг бас энэ хөндөж гаргаж ирж эрчүүдийн одоо дуу хоолой болж байгаа энэ одоо та бүхний ажилд бол бас их баярлж явдгаа илэрхийлмээр байна. Тэгээд бас та бүхэнд амжилт хүсье. За таны үндсэн ер нь мэрэгжил юу вэ? Миний үндсэн мэрэгжил? За өөр ийм сэдв явах бол тий. За би ч одоо эмч мэрэгжилтэй. Тий тэгээд эмч мэрэгжлэр бас ажиллаж ирсэн. Тэгэхээр сонирхолтой байна л да. Одоо та бол ер нь үндсэн мэрэгжилчин эмч. Тэгэхдээ одоо судалгааны компаниуд ирж штэ. Тэгэхээр эмчээс одоо судалгааны компани захирал хүртэлх ер нь эргэлтийн цэг ер нь хаана байсан бэ? За ер нь яг нөгөө эмч хүн чинь нэг ийм одоо эмчийн мэрэгжлийг бол яг тухайн үед бол их одоо хүсч сонгож ирсэн л та тийм 10 жил байхдаа сургуульд байхдаа л тэгээд одоо ер нь эмч болно гэж шийдэл ингээд эмч болсон тийм. Тэгээд яг хуу эмч болчоод ингээд одоо ажиллаж байхад бол энэ нөгөө нийгэмд одоо болоод байгаа энэ одоо янз бүрийн бодлогын шийдвэр харгалтууд ямар нэгэн байдлаар тийм одоо онцлогоогүй гараад байгаа юм шиг санагддаг байсан. Тийм. Тэгэхээр бид нар одоо ингээд талбар дээр ингээд нөгөө эмнэлэгт одоо ингээд ажиллаж идэг. Тэгэхэд одоо яг энэ том юм бодлогын шийдвэрүүд тийм ингээд одоо судалгаагүй онцлогоогүй ингээд гараад оновчгүй гараад ахаар энэ одоо яагаад ингэдэг юм болоо? Яагаад энэ одоо эхлээд оншоо тавьж иж одоо дараагийн одоо тэрнийхээ дагуу төлөвлөгөө юм гаргадаг юм болоо гэдэг их тийм бодол их ордог гэсэн л да. Эмчийн ажлын дараа л шүү дээ тий. Эмч бол заавал оншоо тавьж иж тий. Шууд эм өгөхгүй. Болохгүй тий. Ерөөсөө тийм байж болохгүй. Манай шийдвэр гаргалтууд бол шууд эмнийхээ тухай шууд эмчилгээний тухай яриад байна гэж та үзэж ш тий. Тий. Шууд л одоо оншоо гүйцэтгэхгүй гэсэн үг шүү дээ. Бараг одоо хүнийг ороод ирэнгүүт нь харж байгаа л тий. За тэг. Заавал гэж байгаа юм шиг. Онцлогдоогүй тохиолдолд яг ямар өвчин бэ гэдгийг ч мэддэхгүй шүү дээ. Тэгэхээр эмчилгээ үр дүнтэй хэсэг нь бас мэддэхгүй байх нь шүү дээ. Баримжаагаар явж байгаа гэсэн үг тий. Тэгэхээр одоо таны судалгаа бол таны онш. Тий, судалгаа. Тэгэхээр ер нь бол одоо манай байгууллага бол судалгаатай үндэстэй ингээд энэ зорилго алсын хараа одоо дэвшүүлээд энийхэд л бол ажиллаж байгаа. Тэгээд ер нь одоо улс орноо илүү одоо судалгаанд тулгуурсан байдлаар шийдвэр гаргадаг болоход нь одоо хувь нэмрээ оруулах зорилготой ийм одоо алсын хараатай ажилтдаг байгууллага гомаа. Тэгээд энэ бас харьцангуй бас сүүлийн одоо 5 жил бол бас энэ судалгааг ашиглах байдал бол бас харьцангуй нэмэгдэж байна. Сайжирч байна тийм. Сайжирч байна. Энэ бол бас бидэнд бол бас айгүй бодиттой мэдэгдэж байгаа. Тэгээд бид хүн бол одоо баяртай байгаа. За
За мэдээж танай байгууллага бол маш олон судалгаа хийсэн баг. Би ингээд нөгөө таныг зочноор өрснийхаа дараа эрчүүдийн судалгаанаас гадна бас сонирхолтой судалгаанууд танахаас хийсэн байгааг бол харсан. Тэрийг бас подкастын дундуур асууя гэж бодож байгаа. Тэгэхдээ бидний өнөөдрийн суурь сэдэв бол эрчүүдийн судалгаа байгаа. Тэгээ энэ судалгаа маань одоо хаанаас захиалаад тэгээд ямар байдлаар одоо судалгаа ер нь гарах болсон суурь шалтгаанууд үндсэн нөхцөл байдлыг та ер нь танилцуулбал. Тийм. За энэ судалгааг бол бид нэр 2020 онд тийм ээ одоо хийж одоо танилцуулж байсан. Тэгээд гендерийн үндэсний хорооны захиалгаар гендерийн үндэсний хороо бол захиалаа. Тэгээд Дэлхийн банкны одоо санхүүжилтээр бол хийсэн. За манайх бол одоо гүйцэтгэж одоо судалгааг бол гүйцэтгсэн. Тэгээд бидний бол бас хийжсэн их одоо чухал одоо ач холбогдлын зэрэг их өндөртөө тийм бол судалгаа бас их санагдчихсэн. За тэгээд тухайн үеийн одоо гендерийн үндэсний хорооныхан маань бол бас яг энэ гендер гэдэг ойлголт бол тий зөвхөн одоо нөгөө ер нь яг нэг нийгэмд ингээд нөгөө яригддаг эмэгтэйчүүдийн одоо гендер хэрөөсөө л эмэгтэйчүүд ойлголт юм шиг ингээд яригддаг шүү дээ. Тэгэхэд бол тухайн үеийн одоо гендерийн үндэсний хорооныхан маань бол одоо энэ эрчүүд бол бас одоо болохгүй байна. Тэр эрчүүдийн одоо хөндөгдөх хэрэгтэй ийм одоо эрх ашиг бас байна. Энийг бол бид нэр хэтэрхий бас нэг талаас нь ингэж харж орхигдуулж байна гэдэг ингээ өнцгөр бол энэ эрчүүдийн одоо асуудлыг сонирхож одоо судалсан. За тэгээд энэ дээр бол ер нь яг эрчүүд эмэгтэй хүмүүсийн одоо дундаж наслтын зөрүү гэж одоо яригдаад байгаа тийм. Ер нь амьдралын чанар чинь өөрөө юугаар хамжигддаг вэ? Одоо энэ longevity буюу тийм хэр одоо амьдраад өнгөрч байгаа юм бэ гэдэг. Тэгэхээр гэтэл одоо эрчүүд нөгөө нийгэмд одоо мундаг айхтар одоо ингээд эмэгтэйчүүдээс илүү давуу байгаад байна гэдэг. Гэтэл яг үнэндээ бол одоо бог насалч гэдэг тийм илүү одоо энэ нийгмийн одоо стресс юмд их автаж амиа орлох нь хүртэл ингээ өндөр байдаг тийм. За яг Mancast-ийг хүргэхэд Mons Cosmetic хамтран ажиллалаа. Гоо сайхны тэргүүлэх үндэсний үйлдвэр Mons Cosmetic. Яг ер нь одоо дундаж наслтын зөрүү одоо яг хэд байна? За 2020 онд бол одоо 9.7 жил гэж бид бүхэн бол гаргаж ирсэн. Тэгээд эрэгтэй хүний одоо дундаж наслт бол 66.1, эмэгтэй хүнийх бол 75.8 гэсэн. Тэгэхээр одоо эн чинь нөгөө тоон гарахтаа бол одоо нас барж байгаа хүмүүсийн нас барж байгаа насуудыг бүгдийг нийлүүлээд тоонд нь хуваахаар дундаж гарч байгаа шүү дээ тийм. Тэгэхээр эмэгтэй хүн бол дунджаар 75 насалж байна 20 онд. Эрэгтэй хүн бол 66 насалж байна. Тэгэхээр 9 насны зөрүү. 9.7. 9.8 сар л гэсэн үг тийм. Бараг 10 нас гэсэн үг тийм. 10 жилээр бага амьдарч шүү дээ. Бага амьдарч гэсэн үг тийм. Энэ одоо жишээлбэл 90 онтой харьцуулбал 90 онд яг зөвхөн дундаж наслт бол одоо 1992 оноос хойш бол одоо сайжирсан. 92 онд бол одоо манай дундаж наслт чинь 62.7 байсан бол 2018 онд 18 оны датагаар бол 70.2 болсон байна. Тэгэхээр ингээд 62 70 гэдэг бол 90 эмээ нийлүүлээд Тэгэхээр дундаж наслт бол уг нь бол өсөд байгаа. Тий, дундаж наслт бол нийтдээ сайжраад байгаа тий. Ер нь одоо бид нар ингээд одоо сайжраад л байна. Ер нь сайжраад байгаа бол юмны нэг нь бол бас дундаж наслт байгаа. Тэгэхдээ эрэгтэй эмэгтэй хүмүүсийн хоорондын дундаж наслт бол зөрүү нь бол ихсээд байгаа. За 92 онд бол ямар байсан гэхээр эрэгтэй хүн 60.7 байсан. Эмэгтэй нь одоо 65 одоо наслтдаг байсан. Тэгэхээр ерөнхийдөө дундаж наслт бол 4.2 жилийн зөрүүтэй тий байсан. Одоо ингээ 9.7-нд бараг 10 жил болох. 30 жилийн дотор л ерөөсөө 30 жилийн дотор. Тэгэхээр эмэгтэйчүүд бол даруй 10 жилээр урт наслтдаг болсон байхад тий. Эрэгтэйчүүд бол ердөө нэг 5 6 жилээр л одоо юу агсан тий. За тэгэл одоо зөндөө бол асуудал. За энэ бол суурь одоо хамгийн гол суурь нь тий. Тий, хамгийн гол суурь нь тий. Миний ойлгосноор бол ийм дундаж наслтын одоо 9-10 насны зөрүү байгаа нь яагаад юунаа шалтгаалаад байна вэ гэдгийг хайж л энэ эрэгтэйчүүдийн суурь судалгааг хийсэн гэж ойлгоод байгаа тийм. Тэгж байгаа тийм. За би нөгөө өөрөө бол энэ судалгаатай маш сайн танилцсан мэдж байгаа. Тэгэхдээ нөгөө подкастыг бол хөтлөгчийн үүднээс үл мэдэх байр суурьнаас оролцох учраас би одоо бүх юмыг л гайхаж асууж ингэж явна. Тэгэхээр мэдж байгаа юмаа ч гэсэн ер нь бол нэлээд сайн асуугаад явнаа гэж ингэж бодож байна. За хамгийн түрүүнд эхний асуулт яг энэ судалгаатай холбоотой суурь асуулт бол энэ дундаж насны зөрүү бусад улс орнуудтай харьцуулахад ямар байна вэ? Дэлхий бас ийм байна уу? Эсвэл бид ийм байгаад байна уу?
За манайх бол яг зүгээр нөгөө дэлхий дээр ингээд байгаа дундаж нэлтийн зөрөөгөр нэг үзэхээр одоо сая нөгөө 9.7 гэдэг тооны байна тийм. Бид нар бол одоо 12 байгаа. Дэлхийд бол 12 байгаа. Дэлхийд одоо хамгийн өндөр зөрүүтэй өндөр талаасаа гэсэн. Өндөр талаасаа 10. Одоо бид нэг 200 орн биш үү тийм. Эндээс одоо 12 байна гэдэг чинь ер нь нөгөө одоо тэр хойшлох тусмаа бол одоо дундаж нэлтийн зөрөө одоо багтаа байна гэсэн үг байна шүү дээ. Тэгэхээр одоо 12 муугаас 12 байна гэсэн үг. За тийм энгийнээр бол муугаас 12 байна гэсэн үг. Азад бол 2 байгаа юм. Пөө биднээс одоо Азад манайхаас зөрүү өндөр орн хэрэл орн байх уу? За ямар орн байлаа да. Нэг л орн байна. Тийм нэг л орн байгаа. Ер нь бол тэгэхээр ер нь бол энэ зөрүү бол их муу байна л гэсэн. 12. Ер нь дэлхий дээр одоо эмэгтэй нурт насл гэх юм уу эрэгтэй нус нийтлэг. Ер нь эмэгтэй нэг өндөр байна. За ингээд ер нь бол Монголын тоом уу дэлхийдээ харьцуулахад бол энэ тоом уу. За яг магадгүй одоо 200 орноос 180 угаасаа юм байна гэвэл бид нар одоо дэлхийд даяараа ер нь өндөрлөгтийн юм байна гэж тайвширхсан энэ чинь өндөрлөгт нь чи юм биш байгаад байна. Зөрүү өндөр болчлаа. За та бүгдийн хийсэн судалгаагаар ер нь гол одоо үндсэн суурь шалтгаанууд хаана байна гэж ер нь гарсан байна. За одоо энд бол яг зүгээр ингээд нөгөө нийтлэг бас ерөнхий юм шалтгаанууд бол байгаа шүү дээ тийм ээ одоо юу гэдгийг аваар осолч гэдэг юм уу тийм гадны нөлөөнд тийм одоо шалтгаанууд бол байгаа. За энийг ингээд бид нар ингээд одоо орхиход тийм зүгээр цаана бол ер нь нөгөө одоо халдвар тус өвчин. За энэ л одоо айгүй өндөр байгаа даа. Тэгэхээр энэ өөрөө халдвар тус өвчин. Ер нь өвчнийг бол одоо халдвар тус өвчин гэж хоёр ангилж байгаа шүү дээ. Халдвар төвчин бол одоо бидний нөгөө ковид, мовид тийм одоо илэгний виц вирус дох гэдэг юм уу энэ өвчнүүд айгүй үүсгэж айгүй тодорхой. За халдвар тус өвчин гэхээр ерөнхийдөө нөгөө хүний одоо амьдралын хэв маягтай холбоотойгоор маш удаан хугацаанд үүсдэг энэ өвчнүүд. Тэгэхээр одоо энэ ингээд судалгаа ингээд харахад ерөөсөө энэ нөгөө халдвар тус өвчин одоо бид нар чинь ингээд явж байгаа л ингээд ер нь нас барахаараа ихэнх нь л те ямар нэгэн тийм архаг халдвар тус өвчнөр ингээд нас барж байгаа юм л да. Тэгээд энэ халдвар зөв эрүүл амьдралын одоо илүү хэв маягтай байгаад одоо чадж байгаа улсууд бол нэлээд одоо урт удаан насалж чадж байгаа гэсэн. Энэ одоо хэв маяг одоо эрүүл амьдралын хэв маяг муутай байхаараа одоо энэ халдвар тус өвчнөр эрт өвдөж гэсэн үг. Ингээд одоо ер нь бол одоо нас барах одоо шалтгаанууд ингээд болж байгаа маа. Тэгэхээр одоо би одоо физиологийн хувьд бол одоо биеийн хувьд бол яаж нөхөр энэ амьдралын хэм маягтай холбоотой одоо өөрийгөө одоо тэр одоо эрүүл мэндэ бодож санах одоо сэтгэл зүйтэй холбоотой ч байдаг юм уу. Тийм нэг юм бүлэг одоо юу нь бол халдвар тус өвчин. Энэс нэг явж байгаа. Яг нөгөө нас барахаараа бол хор тавдар бол дуусч байгаа шүү дээ тий. Тэгэхээр энэ хор тавдрын төр бол эцсийн шат тий. Тэрнээс наана энэ өвчин чинь өөрөө одоо ингээд жилийн өмнөөс энэ төр чинь үүсчдэг байхгүй. Хүний ингээд одоо ингээд нөгөө бие организм чинь маш смарт одоо маш ухаалаг тэгээд маш их нөгөө одоо бидний төлөө бол энэ эдисүүд яг үнэндээ ингээд нөгөө маш их хичээдэг. Тэгээ одоо энэ одоо 60 хүртэл одоо 60 хүрлээ гэвэл 60 хүртэл ингээд маш их хичээдэг байхгүй. Тэгэхээр энийг ингээд бид нар яадаг вэхээр дандаа ингээд 30 40 жил туйлдуулж те одоо маш их хүнийг одоо ингээд нэг жоохон ингээд одоо их ачаалаар дараал те ингээд үйл хүн ингээд дороол одоо ингээд ядраал те ингээд одоо өвдөд эхэлдэг шүү дээ. Яг энэтэй адилхан бидний эдисүүдээ хүний биед байгаа энэ олон тэрбум эсэ ингээд одоо хэдэн 10 жилийн турш ингээд одоо балансгүй ядраж гэнэ гэсэн үг. Тэгээ ядраахаар эн чинь өөр архаг хоживчин болоод ингээд үсэж байгаа. За тэр эд эсүүд бол өөрхий одоо яг одоо яг тэр нөгөө баланстай зөв ингэ байлгаад байвал яг бидний төлөө байхгүй. Тий бүр одоо нэг энэ ангаах ухааны юм ингээд гаднаас ингэ яаж байгаа чинь гаднаас очиж л дэмжиж өгöd байгаас биш бидний энэ эд эс чинь өөрийгөө эмчлэх бүр юм том одоо систем байхгүй. Ингээд тэгэл одоо бид нар жишээ нь одоо ажил амралтыг ингээл тааруулаад эвтэйгээ ингээл стрессийг нэг зөв тааруулаад байвал өөрийгөө тэр эдисүүч ингээл одоо жишээ шөнө бид нэг 8 цаг унтахад нэг 2-3 цагт өөрийгөө засчдаг тийм ийм л том үйлдвэр. Тэгэхэд бид нар яаж нөхөр тэр нөгөө одоо энэ амьдралын хэв маяг одоо их буруугаас болж одоо өдөр болгон жишээ тэр эдисийг үйлдвэрийн засварыг нь оруулахгүй л гэсэн үг шүү дээ. Тэгээ яваад байвал ямар ч үйлдвэр унаа хүн ч унаа. Тэгэхээр ингэж л одоо явж байна. Тэгэхээр би одоо хамгийн том шалтгаан бол ерөөсөө бидний энэ одоо буруу амьдралын хэв маяг. Энэ буруу амьдралын хэв маяг нь бол бидний одоо энэ амьдралыг одоо эрүүл амьдрахын хэв маягийг буруу ойлгож одоо ойлголтын хувьд те одоо ямар нэгэн байдлаар оновчтой ойлголтгүй байна. За тэгээд
оновчгүй ойлголттой байгаа учраас энэнийхээ дагуу одоо ингээ ерөнхийдөө бидний дунд байгаа нэг юм амьдралын ахуйн стандартууд ч юм бол айгүй тийм буруу болж тогтцоод байгаа. Тэгэл одоо хажууд хүнээ хараад тэгээ за ингээ бата зүгээр бол те ий зүгээр гэл ингээл ерөөс адилхан. Тэгэл одоо өглөө босвол давхид байдаг те. Тэгээд энэ нь бол нэг мэтгэд л одоо ингээд одоо 50 60 хүрээд ингээ яач. Одоо сүүлийн үед бол та хүн сонсож байгаа хань одоо 30 эдтэй хүмүүс энэ төр хүртэл айгүй өвдөж дээ шүү те. Тэгэхээр эн чинь маш одоо энэ халдвар тус өвчнүүд бол маш их залуужж байна. Энэний цаана бол нөхөөл балансгүй амьдралын одоо хэм маяг бол маш том шалтгаан болж байгаа. За тэгэхээр дундас одоо эрэгтэй эмэгтэй хүмүүс соёлол байгаа шүү дээ. Соёлол нэг нийгэмд байгаа, нэг ах уйд байгаа, нэг одоо энэ орчинд байгаа. Тэгээ эрчүүд ингээд одоо дутуу наслаад байна гэхээр эрчүүд илүү л одоо энэ эрүүл амьдралын талаар айгүй ойлголт муутай. Эрүүл амьдрах дээр бол одоо орлого одоо их муу гаргаж байна л гэсэн санаа байна. Та сая одоо гол юуг бол амьдралын эмэгтэй холбоод энэ рүүгээ хэдүүлээ орё. Гэхдээ тэрнээс өмнө сая бол та нэг 3 санаа хэллээ. За нэгдүгээрт нь бол энэ нөгөө одоо цаг бусын гэдэг юм уу одоо аваар осол тий ийм гадны нөл хүчин зүйлөөтэй нас орж байгаа хэсгүүд тэгэл энэ ер нь гэхдээ тоогоороо одоо харуул ер нь одоо ямархуу дүм юунууд тий үр дүнгуудыг ер нь харуулж байна. Одоо эрэгтэй эмэгтэй хүмүүс энэ автын осолч гэдэг юм уу эсвэл одоо хөдөлмөрийн аюулгүй байдлын үүднээс гарч байгаа осол аваар энэ тохиолдлууд ингээд эрэгтэй эмэгтэйгээр харьцуулахаар ер нь хойд нь ер нь ямар байдаг вэ? За би нөгөө одоо энэ нөгөө 20 онд хийжсэн судалгаа учраас яг нөгөө тоонуудаа бол яг бас дэлгэрэнгүй тойлоо хараал хараал ингээд асуултанд хариулаа явъя гэж бодож байна тий. Энэ ч нөгөө сэдвэн өөрөө их одоо тоотой учраас тий. За бид нар ингээд нас баралтыг одоо ингээд шалтгаанаар нь харахад хамгийн том шалтгаан нь бол одоо жишээлбэл нас баралтын хэлбэрээр ингээд харахаар ерөөсөө л энэ өвчлөл гэж байна. За өвчлөл. За тэгээ хоёрдугаарт бол энэ одоо осол тий. Осол гэмтэл. Одоо бусад осол гэж байна. Бусад осол гэдэг нь нөгөө зам тээврийн ослыг бол тусдаар гарч байгаа. Зам тээврийн ослын шалтгаан бол арай нэг тустай байдаг. За тэгээд 3-дугаарт бол зам тээврийн осол. За энэ хоёр тоо бол ерөнхийдөө нийлчихнэ гэсэн үг тий. За тэгээд 4-дүгээрт амиа хорлолт. Тэгээд 5-дугаарт бол одоо бусдад хорлогдсон хохирч болсон тий. За тэгээд 6-д бол тодорхой бус шалтгаантай. За тэгээд үйлдвэрлэлийн осол гэж. За энэ ингээд 7 янзаар нийт одоо нас оролцоодыг ангилчихж байгаа юм тий. Одоо ингээд 7 ангилчихж байгаа. За ингээд одоо 7 ангилаад ингээд харахад ер нь бол энэ дотроос одоо ингээд тооных нь хувьд харна шүү дээ. Тэгэхээр ингээд өвчлөл гэхэд бол энэ дотроо баг ингээд 90 орчим хувьд нь тий. За яг пропорцоор эрэгтэй эмэгтэй нь бол хоорондоо одоо зөрөгтэй 90 орчим хувь нь бол өвчлөл. Жишээлбэл ингээд би танд нэг тоо хэлье л да. Одоо ингээд 18 оны тоо шүү дээ тий. Өвчлийн одоо шалтгаанд нас баралт бол эмэгтэй хүн бол 6300 байхад эрэгтэй хүн 8200 байхгүй. За яг нөгөө харьцуулсан доторх задрааг нь хэлж байгаа. Ингээд зарим нь ингээд нөгөө янз янз ойлголттой юм. За дараа нь бол бусад осол гингүүд шүү дээ. Сая бол одоо ингээд жишээ нэг 33 орчим хувиар өндөр шүү дээ өвчлөл дээр. За дараа нь тэр бусад осол гингүүд эмэгтэй хүн бол 329 байхад эрэгтэй хүн бол одоо 1250 байгаа. За энэ бол одоо 4 дахин өндөр байна гэсэн үг шүү дээ. За дараа нь зам тээврийн осол эмэгтэй хүмүүс 138 байхад зам тээвэр эрэгтэй хүн бол 384 байгаа юм. За 2.5 дахин баг их байна тий. Баг 3 дахин их шүү дээ. За амиа хорлолт бол эмэгтэй хүн бол 65 байхад эрэгтэй хүн бол 380 байгаа. За тэгэхээр одоо энэ тий одоо 6 дахин их гэсэн үг. 6 дахин их гэсэн үг. За бусдад хорлогдсон гэдэг дээр эмэгтэй хүн 43 байхад эрэгтэй хүн 178. За бас нэг 4 дахин их байна тий. За тодорхой бус шалтгаанд эмэгтэй хүн 26 байхад эрэгтэй хүн 101. За үйлдвэрийн осол бол эмэгтэй хүн 0 18 оны даталтаа тэг эрэгтэй хүн бол 27. За тэгээ энэ хамаарлал бол ингээ 2005 10 15 18 оны ингээ датан дээр бид нар харьцуулт хийхэд бол яг энэ хамаарлаар ингээ байж байгаа. За тэгэхээр сая ингээ доторх ингээ задгаа шалтгаан харахад бүгд одоо эмэгтэй хүмүүс эрэгтэйчүүд одоо их байдаг үстэй их байдаг үс. Тэгэхээр ер нь бол энэ нас баралтын ингээ шалтгаан жиг дээрээ ер нь бол эрэгтэй хүн бол одоо илүү одоо эрсдэлтэй байна гэж одоо дүгнж болж байгаа. Үйлдвэрлэлийн осол төр ч юм уу тэг юм биш. Тэг үйлдвэрлэлийн осол тэг. Тэгэхээр үйлдвэрлэлийн ослын хохирогч нар 100% эрэгтэй хүн байна гэсэн үг. Тийм 100%. Яг хөө зүгээр 2005 оны датан дээр бол жишээлбэл үйлдвэрлэлийн осол эмэгтэй хүн 4 байгаа юм л да эмэгтэйчүүд. Тэгээд 10 оных дээр бол 4.
15 оных төр 4 гэдэг ингээд тооног. Тэгээ 18 онд бол 0. 18 оных төр бол яг 0 ингээд одоо бүртгэлтэй нь бол 0 очих. За тэгэхээр энд би бас нэг зүйл ингээ хэлмээр байгаа. За би түрүү нөгөө та нөгөө нийт ингээд үндсэн шалтгаан хэлж байгаа учраас одоо том одоо хүний амьдрал одоо төгсөж байгаа шалтгаан нь одоо энэ архаг өвчин гэдэг байна шүү дээ. Халдварт бас архаг өвчин тий. Одоо энэ одоо нөгөө зүрх судас элэг одоо одоод гэдэс тийм ээ одоо тэгэл одоо цус арах даралт ихсэх одоо юу гэдгийг ингээд одоо энэ өвчнүүд энэ бол одоо ингээд үндсэн том ингээд шалтгаан байна. За энэ бол ингээд ахуйн шалтгаан гэдэг ойлоо дөрүлээ ирсэн тий. За дөнгөд одоо энэ бусад ослууд гэдэг юм. Бусад осл болоод ингээд зам тээврийн осл за бусдад хорлогдсон гэдгийг хоёлаа ингээд бүлэглээд аваад үзэх юм бол ахиад эрэгтэй хүн одоо эмэгтэй хүнээс 3 4 дахин илүү эрсдэлтэй ингээд байна гэсэн. За энэ дахиад нэг миний бас нэг хэлмээр байгаа нь энэ амиа хорлсон шалтгаан. Тэгээ энэ одоо 65 байхад 380 нийтээ бол одоо 18 он 445 одоо ингээ амиа хорлсон. Тэгээ амиа хорлно гэдэг чинь бол хүн бол одоо энэ өөрийн амьдралаа дуусгах шийдвэр төрж байгаа одоо ийм зүйл шүү дээ. Тэгэхээр энэний өмнө хүн нөгөө амиа хорлоход одоо очдог энэ үе шатлууд ч юм бол бас олон үе шатаар явж байгаа түндэрсээрээ байгаад очдог тийм ээ. Таны бас нэг өмнөх подкастуудаар бас нэлээд ярилцсан байх гэж би бодож байна. Тэгэхээр энэгээр бол одоо бас эрчүүд бол зөвхөн бие махбодын ингээд өвчлөлийн хувьд биш сэтгэл санааны хувьд бол бас одоо их илүү стресстэй, депресстэй ийм нийгэмд бол бид нар бас одоо амьдарч байна гэж бол хэлмээр байна. За ингээд сая хоёлаа бол энэ одоо гол үндсэн шалтгаан болж байгаа халдварт бус архаг өвчнүүдийн тухай бол өвчнүүдээс бусад үндслүүдийг бол ингээд ярьчлаа. За сая бол та мэдээж ингээд гол үндсэн эрчүүдийн энэ наслалт богино байгаа шалтгаан бол халдварт бус өвчлөлүүд байна. За халдварт бус өвчлөлүүд өөрөө үүсдэг шалтгаан бол амьдралын одоо буруу хэвшил хэмнэл юм байна гэд ингээд ярьлаа. За одоо тухайлаад хоёлоо яг нэг бүрчлэн яриул яг эрчүүд дээр эмэгтэйчүүдээс ямар хэмнэл хэвшил амьдралын зуршлууд нь өөр болохоор тэр нь явж очиод зүрх судасны өвчин болоод тэр нь ходоодыг өвтгөөд тэр нь элэг бүрийг өвтгөөд байна гэдэг юм гол асуулт гарч ярьж байна. За энэ ер нь одоо их тийм чухал асуулт одоо асууж байна л да. Тэгээд энд бол яг зөвөр ер нь үндсэн одоо доторх бид нар бол яг нөгөө ингээд тоогоо задлаад явчихаар нөгөө одоо одоодны орт авдрын шалтгаан малтгаан гэж задлаа явчихад дандаа л тэрэн дээр нэрхтэйчүүд нь илүү ингээд байж байгаа. Тэгэхээр үндсэндээ л нэг юм одоо 30-40 жилийн өмнө л одоо нэг үүссэн юм архаг процесс байна шүү дээ. Тэр нь өдөр болгон хоримтлагдсан гэсэн үг шүү. Өдөр болгон хоримтлагдсан гэсэн. Өвчнөө өөрөө нэг нэгээр нь тоосгоор нь өрсөн тоосгоор нь яг зөв одоо чинь нэг 10 давхар байшин л те. Одоо 30-40 жилийн туршид ингээд яаж ийн гэсэн. За тэнгууд энэ дээр ингээд ерөнхийдөө бидний энэ судалгаанаас ингээд анзаараад одоо гарч ирсэн нэг үр дүн болохоор яадаг вэ гэхээр одоо энэ нөгөө эрүүл мэнд биш үү? Эрүүл мэндийн талаарх боловсрал одоо гэж ойлголт байгаа. Тэгээд энэ ойлголт бол эрчүүдэд их муу гэдэг юм л. За тэгээд эмэгтэй хүмүүс болохоор одоо илүүтэй энэ эрүүл мэндийн талын боловсролын ойлголт бол одоо илүү одоо сайн байдаг. За тэгээ энэ бол одоо бидний энэ өнөөдрийн нөгөө өрчин сэргийлэл үүслэх тамхрагдсан 24 оны датагаар бас ингээд аюу илт харагддаг. Одоо нөгөө эрчүүд ингээд өрчин сэргийлэл үүсгэхэд аюу муу хамрагдаад байдаг. Өвдөөгүй байхдаа үзүүлдэггүй гэсэн үг тий. Эмэгтэй хүмүүс бол өрчин сэргийлэл үүсгэхдээ илүү сайн хамаардаг. Тэгээ энэний цаад нөгөө шалтгаан одоо нөгөө эмэгтэй хүн бол анх гэр бүл одоо төлөвлөж явахдаа жирэмсэн болдог ш тийм ээ. Ингээд жирэмсэн болоход бол нөгөө жирэмсний хяналтанд шууд байнг үзүүлээд эхэлж байгаа тийм. Тэгээд энэ үед бол очиж одоо өөртөө үүсчихсэн анхны эрсдэлтэй зүйлүүдээ ингээд мэдэж авдаг. Тэгээд одоо энэс цааш бол одоо тэр бол нэг одоо 22 3 наснда ч байдаг юм ингээд боллоо гэхэд тэрнээс цаашаа бол эрүүл мэндийн боловсрол нь бол нэлээд ингээд одоо ингээд сайжраа явцдаг. За тэгээд энэтэй холбоотой тэрнээс цааш за ер нь ийм юм биш үү би юм биш үү гэдэг юмнууд ойлголтууд аюул самш нэг эмнэлгээр ингээд нэг 2 жил ингээд дараа нэг хүүхд тохцуулгаар дахиад нөгөө эрүүл үеж явах учраас за эндээс ер нь их одоо эрүүл мэндийн боловсрол их том ялгаа гарч ирж байна. Эрэгтэй хүн бол тэр үед одоо би болон эрүүл мэндийн одоо гэдэг юм бол байхгүй те. Эсвэргээрээ одоо памперсныхаа мөнгөийг одоо олно өрнө ингээд явдаг тэр тал руугаа тань. За эндээс бол ялгаа гарч байгаа. За нөгөөх нэг одоо үндсэн одоо том шалтгаан бол энэ ер нь одоо энэ манай одоо юм соёлтой холбоотой тий ер нь энэ эцгийн эрхт ёс өнтер гэдэг одоо юмтай холбоотой. За та нэлээд чухал асуудал гаргаж ирлээ тий соёл. Тий одоо соёлтой холбоотой юм ойлголт байна тий. Тэгээ энэ
Тэгээд энэ одоо сая энэ одоо бит хоёрын яриад байгаа энэ үндсэн юмнууд бас зөвхөн ингээд Монголд болоод байгаа юм биш юм билээ л дээ. Би бас энэ өндөр хөгжилтэй орнуудын одоо бас энэ тоо юмнуудыг бас ингээд харсан. Тэрний одоо тухай судалгаа хийж байгаа. Тэгэхээр одоо энэ бас нөгөө Англид ч Америкт ч бас энэ асуудлууд бас их байгаа юм байна лээ. Тэгээд энэ өөрөө ингээд нийгмийн одоо асуудал болоод буцаад яаж энэ гендрийг тэнцвэртэй болгох уу энэ гэдэг дээр бол бас нэлээд энэ нийгмийн шинжилгээ ухааны одоо эрдэмтдийн энэ төр бол нэлээд бодлого тодорхойлдог улсууд нь бас нэлээд ажиллаж байгаа юм билээ. Тийм. Тэгэхээр одоо манад бол энэ эцгийн эрхит ёс одоо гэдэг юм уу юу гэдгийг нь одоо эн чинь нөгөө өмнө ийм байлаа шүү дээ. Гэр бүлийн одоо хоёр хүн болвол одоо үүргэр ойлно те. Айгу ингээд тустай айгу ойлгомжтой байсан. Эрэгтэй хүн бол ийм ажил, нэмэгтэй хүн ийм ажил төлөхөө. Гэтэл энэ аж үйлдвэрийн хувьсгал ингээд гарч ирснээр яасан бэ гэхээр энэ нөгөө нэг энэ гэр бүл доторх, өрх доторхын нөгөө үүрэг өөрөө одоо ингээд нөгөө давхардаж эхэлсэн. Тий. Одоо жишээлбэл эмэгтэй хүн одоо ажил хийн. Одоо өмнө бол те эрэгтэйчүүд нь илүү ингээд одоо яваад ажил төрлөх хийдэг. Одоо эмэгтэй хүн бол гэр бүлээ ингээд илүү анхаарч хэрэлдэг байсан бол одоо дараа нь эмэгтэй хүн ингээд ажил хийгээд эхлэхээр эмэгтэй хүн чинь өөрөө эрэгтэй эмэгтэй хүн хоёулаа ажил хийж чинь. Тэнгүүд дахиад дээр нь гэр бүлийн одоо кэрлэн барина гэдэг нь эмэгтэй хүн илүү одоо жоохон төлхөө те нэг ачаа үүрэг нь ингээд ихсэж эхэлж. Тэнгүүд энэ одоо энэ өөрчлөлтөнд энэ сүүлийн одоо бараг 200 жил улс орнууд өөр байдлаар шатаар атаагаар ингээд ороод эндээ бол одоо бүрэн энэ дасан зохицож өөрчлөгдөг байна. Одоогоор. За тэгээ энэ бол одоо нөгөө юм соёлтой холбоотойгоо. Тэгээ манайх бол одоо энэ хандлага зан төлөвч одоо болтол энэ гэр бүлүүд дотор байгаа тий. Одоо аав нар бол ингээд та бүхэн хэрвээ анзаардаг бол тэгэл одоо нэг типикл те нэг бид нар төсөөлөгддөг шүү дээ тий. Гэтэл одоо ээж нар бол яадаг вэхээр ажиллаа хийж явж орж ирчингүүтэй л те гэр орноос өрлөл хоолундаа хийгээл те. Гэтэл одоо сүүлийн үеийн одоо залуу одоо гэр бүлүүд бол илүү их сайхан нэг их баланстайгаар хоорондоо энэ гэр бүл дотор ажил үүргийг сайхан зөв хуваарлж ойлголцож чадчих шиг байгаа юм. Тэгээ одоо жишээ нь ингээл зарим одоо гэр бүлийн хэлбэрүүд бол жишээлбэл хоёлаа ажил хийдэг тийм үү. Тэнгүүтээ ороод ирэхээр хоолундаа одоо жишээ нь ингээд ээлжлэл хийчдэг тийм. Тэгэл одоо хуваагаад хийчдэг. Эсвэл одоо зарим тохиолдол бол нэг нь илүү төлөхүү тийм ээ. Одоо орлого мөнгө олох ажиллаа гэх нөгөөх нь илүү одоо хүүхд бохирчуул асрах зөөх ажлуудаа төлөхүү гэх. Ингээ үүргээ ингээ айгүй нөгөө одоо ажиллаа ингээ хувааж агаад айгүй ухамсартайгаар ингээ хуваарлаад энэ нь ингээ айгүй баланстай аптик ингээ яваад байгаа юм гэр бүлүүд байна. Ер нь ихэнхдээ бол энэ Монголд бол энэ одоо яг энэ одоо дундаж одоо хөгжилтэй орнуудад л нийтлэг байна л да. Одоо нэг юм эцэг хэрэгт ёс маягийн тий. Тэнгүүд эн чинь өөрөө хуучин энэ ирчүүд эн чинь юунд түргээд байгаа гэхээр ирчүүдийг одоо нөгөө би одоо эр хүнийхээ нөгөө эр хүний нэг pride гэж байна шүү дээ. Хүний одоо нэр төр би гэр бүлээ авч явах хэрэгтэй гэдэг ийм үндсэн төр соёлын ойлголт чинь бид нар одоо ингээ бүх юмаа л одоо үүрч гарч те одоо ингээд явах хэвээр. Тийм учраас одоо би илүү хичээх хэвээр те одоо боломж нь юу гэхээр одоо ажиллаа илүү сайн хийх хэвээр. Ажиллаа сайн хийж илүү орлогоо одоо олно гэдэг юм уу. Тэгээ энийг ингээ ойлгоод ингээ явдаг. Тэгээ яг үүндээ нийгэм дээр болохоор яг тэр боломж олцоонууд нь ингээд төдийчнээ ингээд байхгүй болохоор те эргээд нөгөө юм их ганцаардал руу одоо тэр харах сэтгэл готралтай болж ингээд тусгаарлагдах. Тэгээд энэ эрэгтэй хүний тэр үндс нэг тийм зан төлөв биш үү. Ихэнхдээ ингээ нөгөө эрэгтэй эмэгтэй хоёр хүн ч хоёлаа айгүй өөр хүн шүү дээ. Тэнгүүд ингээд нэг тэр болгон ингээд яриад ингээд юм яриад идэггүй те. Тэгэл өөрөө дотроо бодоол ингээд яваад идэг. Тэгээд тэр стресс юм болохоор өнөөдөр одоо бид нар одоо сайхан одоо тийм очиж сэтгэл зүйн тусламж энэ авчих газрууд бас ерөнхийдөө айгүй баг байна. Сүүлийн үед л одоо хөгжиж байна те. Тэгтээ бас ингээд тийм их хүртээмжтэй болоогүй шүү дээ. Одоо бас их нэг одоо цөөхөн байна. Тэгсээр нь л одоо үн ханшны хувьд ч гэсэн ямар хувайн нийтээр ингээд бодохоор тоонууд айгүй өөр харагдаад. Тэгэхээр энэ одоо арга нь болохоор яаж нөхөр эргээ нөгөө арх одоо ууч тийм ээ. Ингээд тэгээ арх уухаараа одоо тэр стрессээ тайлдаг арга нь болчиход байгаа. Дотогш нэг цуглуулж байгаа. Тэгээд дэрээгээ ингээд арх ууч дэрээгээ тайлдаг. Тэр нь эргээд гэр бүлд нь хүчрхий ил болж хувирдаг тий. Янз янзын хөрөмтлөгдсөн. Тэгээд ингээд харилцаа үүсэхгүй эрүүлэр ингээд ойлголцол явагдахгүй болохоор энэ ингээд нэг юм байдлууд л одоо үүсэж байна л ингээ хоорондоо юм уялдаа болоо. Тэгэхээр энэ цаашлах юм бол тэр энэ одоо хуучин байсан эцгийн эрхэд ёс энэ аж үйлдвэр энэ одоо эрэнд чинь болвол ахиж ингэж өөрчлөх хэрэгтэй. Яг энэ нийгэмд дасан зохицуулж өөрчилж энэ одоо ойлголтуудаа айгу тодорхой болох хэрэгтэй.
Одоо эрэгтэй хүнийг эмэгтэйчүүд юу гэж харах юм те? Эрэгчүүд эмэгт бүсгүйчүүдийг одоо юу гэж харах юм те? Гэдэг талаасаа энэ ойлголтуудаа аягүй сайн ойлгож тодорхойлж ойлголтоо нэгтгэхгүй бол өөр ойлголтоор бид нар бол одоо оршоод байна. Хүлээлт өөрөө байна те. Тэ хүлээлт нь одоо аягүй өөр одоо байна л да. Гэтэл эн чинь яг нөгөө та ингээд энэ юуны талаар асууж аваад ингээд цаашдаа би ингээд явчихж байгаа нэг бусад улс орны ингээд юмнуудыг би ярихаар одоо миний хувьд бол юу гэж боддгоо гэхээр энэ хүн одоо ингээд нэг юм сайхан одоо төрөөд ингээд ажиллаад амьдрахаар одоо янз янзын учир шалтгаан болж амьдрч штэ ер нь. Тэгээд энэ дунд энэ одоо за зарим дээр энтерпренер юу болдог, зарим нь одоо ямар ч хүн болгоо өөрийн ингээд амьдралд байгаа боломжоор карьераа бүтээгээд тэрүүгээр одоо амжилт одоо аз жаргалтай тэр амьдралаа бий болгож байна. Тэнгүүд энэ дунд одоо энэ эрэгтэй эмэгтэй хүмүүс те одоо юу гэдэг юм бэ? Энэ нэг ойлголтоо энэ за юу гэмээр яг тэр нэг юм амжилттай аз жаргалтай ингээд амьдралын утга учир гэдэг нэг тус танаг ойлголт шүү дээ. Хүн болгон тэрийг ингээд зарим нь олоод хайгаал амьдрдаг юм шиг, зарим нь одоо тэгээ олж хайж байгаа л тэгэл олдг юм уу бас сайн мэдэхгүй гай. Тэгвэл энэ дунд ингээд нийтлэг юу вэ нөхөр бид нар чинь нэг юм нөгөө энэ харилцаа аягүй чухал байна гэдэг аягүй олон ингээд судалгаар гаргадаг шүү дээ. Хүн ингээд аз жаргалтай удаан хугацаанд амьдрахад хажууд байгаа хүмүүстэйгээ ямар харилцаатай байна. Энд чинь нэг юм энергийн те одоо ингээд юм байгаад байна. Тэгэхээр харилцаа гэдэг бол хүн ингээд аз жаргалтай сэтгэл хангалуун амьдрахад амжилтыг нь тодорхойлоход бол маш чухал одоо юм чухал зүйл байгаад байна. Одоо тийм гэтэл энэ харилцааг бид нар одоо ингээд нөгөө зөв ингэж одоо эргэн тойрондоо бий болгохгүй бол одоо хүн ерөөс нөгөө нэг манайх бас их гоё хэдэ хэлсэн байдаг шүү дээ өвдөдсөн маа нөгөө ганц хүн айл болохгүй ганц мод гал болохгүй гэдэг. Тэгэхээр энэ юу гэж нөхөр бид нар ерөөсөө ингээд хүмүүс чинь харилцаан донд хүмүүстэй хамт байж. Тэгэхээр энэ нүгээр юу гэх гээд байхаар ер нь энэ манай нийгэм ингээд энэ харилцаа ингээд хүн сайхан аз жаргалтай амьдрахад номер 1 юм бол тийм үү? Энэ нөгөө өрх гэдэг зүйл чинь өөрөө нийгмийн нэгж юм биш үү гэдэг юм. Тийм. Тэгэхээр энэ өрх гэдэг зүйлийг ингээд одоо бий болгоход те ингээ хосороо ингээд амьдраад ингээд явхаараа л аль болох одоо аз жаргалтай удаан хугацаанд хоорондоо тэгээ зөв ойлголт түрүүний битгаар ярьдаг тэр хүлээлт мүлээлт ойлголтоо нэг болгоод ингээдэн одоо явхаараа илүү одоо хин хиндэ дэмтэй тийм ээ удаан хугацаанд бат бөх тэгээ эрүүл сарвал одоо амьдрч одоо ингээд явдаг юм шүү гэдэг юм ойлголт байгаа. Тэгэхээр энэ өрх гэдэг зүйл одоо нийгмийн нэгж юм бол хэдүүлээ хэрвээ одоо улс орноор ч гэсэн те өрх номер 1 гэд гэж одоо үзэж байгаа бол яг энэ дээрээ эрэгтэй эмэгтэй хүмүүсээ нөгөө ингээд өрх болгоход нь тийм үү ингээд хамтарч одоо бий болж ингээд гэр бүл болж амьдрахад нь ямар одоо юм нааж механизмуудыг бий болгох юм гэдэг дээр бид нар аягүй сайн ойлголт нэгтгэгээд ингээд төлөх систем шиг. Тэгэхгүй болохоор за одоо ингээд хүний амьдрал те за одоо ингээд одоо салж нийлж болно ингээд тэгж болно гэл ингээд нэг юм задгаа ингээд бид нар ингээд ойлголтын ингээд аягүй зөрөөтэй ингээд яваад байгаа байхгүй. Тийм тэгэхээр сайн дэр нөгөө энэ эрчүүд одоо жишээ нь ингээд хитрхийг өөртөө ингээд магадгүй сэтгэлгээний хувьд те одоо гэр бүлийн үүрч явна гээл те ойлголттой тэгэл энтэй ингээд зүтгээд идэг те нөгөө талд нь бол өсгөжөд хөрөхээ бас зүтгээд байгаа шүү дээ энэ чинь хоёулаа энэ чинь нөгөө аль нэг хүүс нь хин нэгээ ингээд одоо илүү гараад ингээд байгаа тухай ойлголт биш шүү дээ энэ чинь ерөөсөө л хоёулаа л ингээд урагшлая гэд хоёулаа ингээд одоо баланстайгаар ойлголцоод хийнийхээ онцлог талыг ингээд зөв эвлээд ингээд явах юм бол нэг арга билег гэдэг шиг гоё эвлээд ингээд бат бөх гэр бүл энэ бат бөх гэр бүл чинь өөрөө энэ эрүүл аз жаргалтай одоо урт удаан наслахын одоо суурь нэмшүүлэх гэдэг юм те. За та сая бол одоо ярианда нэг гол асуудал хөндлөө тэр нь одоо эрэгтэй эмэгтэй хүмүүс бие бинийгээ одоо тэр нийгэмд гүйцэтгэж байгаа үүрэг, нийгэмд оршиж байгаа оршихуун талаарх ойлголт хүлээлт дээр ингээд өөрчлөлт явагдчихжээ. Тэгээд одоо тэр хүлээлт ойлголтоо ер нь одоо яг энэ өөрчлөлтөндөө нийцүүлж авахгүй болвол эрчүүдийн хүлээлт бол одоо байгаа нийгмээс зөрчөөд нь шүү дээ. Тэгээд тэр нэг өөр хүлээлтэнд хүрэхийн тулд нөгөө нөхөр маань явсаар хагаад тэгээд одоо сүулдэ 70 хүрдгүү юм хүн болж хөрж гинэ гэдэг ийм л дүгнэлт яваад байна л да. Тэгэхээр эндээс ямар асуулт ургаж гарч ийн вэ гэхээр өмнөх үеийн одоо энэ ажил дээр явсглаас өмнө бидний одоо энэ нүүдэлчин монголчуудын амьдардаг байсан үеийн эрчүүдийн хүлээлт нь яг ямар байгаад тэр
хүлээлтэнд хүрж исэн эр хүн чинь тэр чигээрээ энэ нийгэм рүү ороод ирэхээр юу нь болохоо гэж. Тэгэхээр одоо юу гэж за би ер нь яг таны энэ асуулт руу очиход Та ингээл гоё энгийн л гоё хоёлаа тий. нэг ийм зүйл би бас хэрмээр байна л да. Одоо жишээ нь тэр нэг Англид одоо хийсэн судалгаа байгаа юм л да. Бас яг нэг тэнд Англид ч бас ингээл асуудал болоо л өөрөө одоо ярьж байна. Тэгсэн чи одоо бас энэ нөгөө эрэгтэй эмэгтэй хүмүүс ч одоо хоорондоо ингэж одоо нөгөө гэр бүл болох те одоо хин нэгэ хүлэн зөвшөөрөх төр бас ингээд асуудлуудыг үүсээд байна гэж. За тэгээд ингээд яасан чинь одоо бүсгүүчүүд 18-аас 35 насны үе лөө одоо ганц бие эрэгтэй эмэгтэй хүмүүсийн дунд судалгаа хийсэн байна. Тэгсэн чинь англичууд одоо англи эмэгтэй хүн дунджаар сард одоо ганц бие эмэгтэй 18-35 насны ганц бие эрэгтэй хүн 18-35 насны ганц бие эрэгтэй залуугаас 111 фунт стерлингийн илүү одоо орлого олж байна гэж байна. За орлогын зөрүү өссөн. Тий, орлогын зөрүү өссөн юм. Тийм тэгэнгүүт за орлогын тэгэнгүүт яг нөгөө боловсролын үзүүлэлтүүд үзэхээр бас одоо нөгөө эмэгтэйчүүд нь өндөр байна гэдэг. Тэр тоогоор илүү боловсролтой. Тий. За тэгэнгүүт одоо эмэгтэй хүмүүс ч юм болохоор бас ингээд яадаг юм гэхээр ерөнхийдөө бас ингээд амьдрал дээр бол одоо ер нь тэр нөгөө яг тэр судалгаан дээр хэрэгэлсэн нэр томьёо энтрээр бол одоо өөрөөсөө жоохон тийм орлого боловсрал багтай залуутай ингээд бас сууж хандлах сонирхолгүй байдаг юм л да. Ер нь эмэгтэй хүн натураараа өөрөөсөө илүү хүн л хүссэн. Өөрөөсөө илүү л одоо хүн ингээд хүсдэг юм байна. Тэгвэл энэ дээр ингээд гап үсээд байна. Энэ одоо ингээд матч хийгдэхгүй байна гэж ингээд юм ингээд асуудал үүсч юм. За тэгэхээр эн чинь өөрөө глобал асуудал шүү дээ. Бид нар бол одоо ингээд энэ орчин үеийн глобалчлагдсан нийгэмд бол бүхэл юм одоо адилхан энэ импакт нөлөөлөж ганц Монголын асуудал биш байна тийм. Ганц Монголын асуудал биш одоо ингээд байгаас. Түнгүүд одоо энэ хоёр хүсч бүр хоорондоо хий нэг өөр ингээд нэрлээд тийм ингээд явд. Тэгээ одоо сүүлд нөгөө Me Too гэж бас их одоо глобал хөдөлгөөн боллоо шүү дээ. Ер нь бол нөгөө sexual harassment гэдэг ойлголтыг юу гэж ойлгох юм бэ гэдэг тодорхойлтыг одоо ингэж эргэж ингээд одоо нэлээ ингээд давлгаалсан те. Тэгвэл эн чинь бас ингээд бас харилцаанд одоо ингээд бас гэп үүсгэж байгаа. Өмнө нөгөө нэг юм тодорхой хэмжээний нөгөө хин нэг одоо юу гэдэг лээ нөгөө тодорхой хэмжээнд эрэгтэй хүн бол эмэгтэй хүн рүүгээ илүү нэг юм одоо юм яадаг довтолдог юм хандлагатай байсан байна. Одоо тэр яа тент те. Манайч бол бас тийм шүү дээ. Одоо бидний хэлээр эрчүүд нь эмэгтэйчүүдийгээ найрч авцсан те. Тий одоо нэг тийм одоо хандлагатай байлаа шүү дээ. Үйлчлэх ёстой байсан. Тэгсэн чинь нөгөө энэ байсан гэж одоо болцсон бол. Одоо сайн мэдэхгүй байна те. Тэнгүүд энэ одоо ч тэр Me Too хөдөлгөөнөөс болоод те эрэгтэй хүн ч одоо жишээ нь ингээд эрэгтэй эмэгтэй хүн хамаагүй довтолж болохоо байсан. Одоо жишээ нь ингээд ширтэж болохоо байсан. За юу лээ 90 секундэд 3 удаа яаж харуул одоо яаж үлээ те. Тэнгүүд энэ одоо sexual harassment боллоо гэдэг ийм ойлголт ингээд болохоор болцсон. Тэнгүүд ингээд буцаад тэгэхээр энэ ингээд нэг нийгмийн энэ аж үйлдвэрийн хувьсгалын нэг юм чинь болохоор ингээд хоёр хүүс те ингээд боловсрол болоод энэ юмны хувьд ингээд нэг юм тасраад. Тэгээ энэ магадгүй бас цааш шалтгаан юу юм баг бүү мэд. Хуучин дээр эцгийн эрхт ёс нь ингээд шалтгаалаад тийм үү. Тэгээ тэнд нэг юм одоо тийм драма юу ч үдгийн те тэндээс ингээд яваад энэ их хүчтэй ингээд. Тэгвэл эргээд энэ хоёр хүүс чи өөрөө ингээд салаад яваад ахна. Тэ харилцаа би нөгөө дөрөв нэг харилцаа гэдэг поинтоос л яваад байна. Ингээд яваад ахна. Эргээд нийгэмдээ тийм одоо ашиггүй ч мөрдөг байхгүй. Одоо хит одоо юу гэдгийг нөгөө тэнцвэргүй байдал чинь нөгөө одоо нэгдмэл доктортой өрөх гэдэг юм чиг багасгаад энэ өөрөө ингээд нийгэм өөрөө нэлээ юм тодорхойгүй байдал. Гэтэл одоо ингээд олон судалгаанууд бол юу гэж хэлээд байгаа вэхээр энэ ганцаардал чинь бол тэгээд 40 наснаас хойш хүнийг бол аюу хэцүү байдалд оруулна. Явсараа байгаад энэ бол одоо тэр нөгөө депресс сэтгэл готролтой болох ганцаард гэдэг өвчин чинь бол хамгийн эмчилгэд хэцүү өвчин гэдэг чинь сэтгэлийн те. Тэгээ нөгөө нэг саяны ярьдаг амиа оролт ингээд шалтгаан болоо явчихна. За хоёлоо энэ эрчүүдийнхаа сэдв рүү эргээд орноо. Тэгээд би танаа хийсэн судалгаануудаас нэг судалгаа бол маш их сонирхолтой санагдсан. Тэр нь одоо бидний дунд чинь одоо за залуу үе бол Z үе те. Z generation. Энэ үеийнхэн бол өөр те. Одоо юу гэдгийг амар хороо захирал руугаа мэйл бичээд тэгээд ажлын орхоо явчихдаг ч гэдэм юм уу те. Z үеийнхэнтэй харьцах арга марга гэл ингээл. За эсвэл одоо бүүмрүүд бол бас өөр одоо шал өөр хуучин сагч гэдэм юм ингээд бид нар чинь ингээд өөрсдөө үе дотор нь хуваачинд. Гэхдээ миний ойлгосноор бол энэ үе хуваалт бол өөр улсад хийгдсэн судалгааны нэр томьёогоор бид нар тэрийг одоо хөрвүүлж авч хэрглэж байгаа. За тэгс Mancast-ийг хүргэхэд Mons Cosmetic хамтран ажиллаа. Гоо сайхны тэргүүлэх үндэсний үйлдвэр Mons Cosmetic.
Тэгсэн Монгол улсын нийгэмд ямар үеуд байна? Тэр үеуд хоорондоо ер нь яаж харилцаж гин? Үеийг ер нь яаж авч үзэх үү гэдэг судалгааг танах 2 ч хийсэн байна гэж ойлгосон. Нэг удаа хийгээд дахиж хийсэн байна гэж байна. Тэгэхээр энэ судалгааг сонирхолтой санагдаад байна л да. Одоо биднэрт тэр одоо шил манай Монгол Z үе байна уу? Манай Монголын одоо шинэ үеийнхнийг Z үе гэж нэрлэх нь одоо зөв үү? Насны хувьд одоо матч болж гин үү? За. Яг нөгөө одоо ингээд үе өөрөө ингээд үүсэхтэй яг нэг юм тодорхой ингээд одоо өсвөр нас болон тийм залуу байхад нь ч юм уу ингээд яг нөгөө амьдралын ямар туршлага туулсан гэдгээс хамаараа тэр хүний нөгөө зан төлөв үнцүүл нэг айгүй өөрчлөгдөж үүсдэг юм байна. За ингээ харахаар одоо бидний одоо энэ нөгөө би одоо ямар одоо бид нар түүхээр ямар одоо нийгмийн бүтц тогтолцоогоор явж ирсэн бэ гэдгээс хамаарч үе үүсдэг. Тэр нь болохоор тэр хүмүүс ингээд зан төлөвт нөлөөлдөг. Одоо нөгөө Z үеих ингээд ингэж нөгөө millennial гэдэл те одоо тэгээд одоо ер нь яг одоо оны хувьд бол хамаарал нэлээд байгаа юм. Ер нь нэлээд ойролцоод ингээ байгаа. Харин одоо нэр томьёо болоод яг одоо ижилхэн хүн үгүй л үгүй өөр хүн. За өөр хүн. Бүр одоо өөр хүн гэдэг нь одоо Америкийн Z үеийнхэн Монголын Z үеийнхнээс өөр. Өөр. За айгүй өөр хүн. Сонирхолтой судалгаа. Яагаад гэдэг асуулт. За тэгэхээр энэ өөрөө жишээлбэл одоо манайхан бол бид түрүүн хэлсэн шүү дээ. Хүний нөгөө нэг юм зан төлөв үүсгэхэд те. Зан төлөв гэдэг чинь ер нь үйлдэл шүү дээ. Ямар нэгэн нөхцөл байдалд ямар байдлаар шийдвэр гаргаад үйлдэл хийж байгаа гэдэг чинь зан төлөв. Акшн байхгүй. Тэгээ акшн гэж чинь шийдвэр гаргана шүү дээ. Шийдвэр гаргахтаа тэр цаанаа байгаа өөрийнхөө нэг үнд зүйл, амьдралын туршлага юмаа ингээд харж байгаа тэр нэгэд биеийн тохиол ингэдэг, биеийн тохиол ингэдэг хүн ингээд сонголцоо ингээл явж байгаа. Тэгэхээр энэ ингээд энэ зан төлбөр бол айгүй өөр. За ижлэх юм байгаа. Тэрний үгээр одоо энэ орчин үеийн дижитал технологи нь одоо хэрэгжилж байгаа энэ сошиал медиа янз бүрийн юм бол айгүй ижлэх юм байна л да. Одоо хэрэглээ талдаа ялангуяа сошиал медиа технологи хэрэглээ талдаа бол энэ чинь глобал тренд учраас нөгөө талдаа бол бидний одоо энэ Z үеийнхний өссөн гэр бүлийн орчны хүмүүжил манай энэ боловсролын систем энэ бол одоо болтол те одоо нөгөө 90 оноос өмнөх үеийн социалист нийгмийн үеийн нөлөөлөл нь одоо өөрчлөгдөв байхгүй. Тэгэхээр бид нар хичнээн одоо гаднаас авж байгаа мэдээлэл нь инстаграмаар янз бүрийн адилхан мэдээлэлтэй нэг хүн одоо пост оруулахад нэг инфлюенсер одоо пост оруулахад тэрийг бол Америкийн Z үеийн залуу манай Монголын нэг залуу хоёр адилхан авж байгаа ч гэсэн тэр хүмүүсийн өссөн орчин болоод энэ нийгэм донд энэ харилцаан донд байгаа энэ нийгмийн үндсэн энэ үнд зүйлүүд нь айгүй өөр учраас бид нар тэр хүмүүсээс айгүй асуудалтай өөрөөр ханддаг. За тэгээ энийг бол бид нар судалгаагаар баталсан. Тэгээд яг энэ глобал энэ асуудлуудыг ингээд ижлэхэн асуухаар бидний одоо нөгөө тим үгүй. Хэрвээ яг адилхан бол яг л адилхан те. Тим үгээр тимлэх хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр тэр ингээд тэр тоонууд нь айгүй өөр учраас бид нар энэ өөр гэдгийг баталсан. За энэ XYZ гэж ангилал ер нь хаанаас юм бэ гэж. Тэгэхээр энэ бол энэ одоо барууны орнуудын Америкуудын тэгээ баруун Европын орнуудын ерөнхийдөө энэ одоо нийгмийн энэ бүтцийн судалгаанд одоо ашигладаг нэг юм арга зүй ингээд зохиогоо тэгээ үе ингэж үүсдэг юм байна гэх. Тэгээ энэ нэг юм одоо тэр 1928 онд одоо тэр Манхайм гэдэг хүний анхны томьёолоор үеуд ингэ өөр үүсчихдээ юм байна гэх. Тэгээ энэс ингээд улбаалаад арга зүй нь хөгжсөрөн байгаад энэ одоо XYZ гэдэг энэ одоо ойлголт гарч ирсэн. За тэгэхээр энэ бол яг энэ барууны одоо энэ аж үйлдвэрчлсэн хувьсгал энэ одоо капиталист те энэ тогтолцоогоор ингээд 200-300 жил явцсан энэ одоо үндэстнүүдийн одоо иргэдийн дунд хөгжүүлж те одоо нийгмийн юм судалгааны юм арга зүгээр бий болгосон арга зүй байхгүй судалгаа. Тэгээ энүүгээр ангилдаг, энүүгээр ойлгодог. Тэр нийгэм ингэж нийгмийнхээ бүтцийг ойлгох гээд байна гэсэн үг. Одоо ингээд нэг юм ерөнхийдөө ингээд нэг юм англи гэл нийгэм байлаа гэхэд энийг дотор нь ингээд нэг юм 4-5 бүлэгтэй юм байна гэд ангилж байгаа нийгмийн бүтцийн нэг хэлбэр байхгүй. Одоо ингээд нөгөө зах зээл одоо компани бол хэрэглэгчтэй ингээл бүлгээл ингээд сегмент болгоо хуваадагтай адилхан тэд нар ингээд хэрэглэгчтэй тийм үү ингээд л одоо хувааж харах гэж байгаа л нэг арга үе. За тэгвэл энэ XYZ-ээс гадна өөр ингээд аргууд байдаг. Одоо Солонгос улс бол жишээ нь өөрсдийн аргачлалтай тий. Үе өөрөөр нэрлэдэг. Өөрөөр нэрлэдэг гэсэн. Одоо хятадууд болохоор бас өөр аргатай. Тэгээд хятадын чинь өөрөө зөвхөн улс төрийн тогтолцоо ингээд юмнууд нь болон ингээд бас Америк одоо барууны орноос өөр шүү дээ тий. Тэгэнгүүт одоо хятад улс бол жишээ нь 10 жилээр үе нэрлэж байгаа.
Тэгээ тэр нөгөө 10 жил нь ямар одоо тэр улс орны одоо хөгжил дэвшлийн аль үед те ямар ачаа үүрлцэжсэн бэ гэдгээр хамаарат 10 жил ангилдаг. Африкийн зарим орнууд бол өөрсдийнхөө ингээд ангиллыг гаргадаг. Ихэнхдээ бол яг нөгөө баруун Европ одоо шинжлэх ухаан бүхэл юмд ингээд жоохон давмгаалцдаг учраас XYZ бол илүү түлхүү ингээд яригадаад байгаа. Тэгээ энэ ингээд универсал те нийгмийн үе ангил юм шиг ойлгогдоод тэгээ энэ ингээд нийгэм тэр чигээр Z XY millennial гэж яригддаг юм. Тэгэхээр бид нар бол өөрсдийнхөө энэ Монголынхоо нийгмийн онцлог тохируулж, Монголынхоо одоо нийгмийн хөгжил тохируулж өөр байдлаар өөрсдийнхөө одоо үеийг ангилж нэр томьёо өгсөн. Тэгээ тийм орлого 20 онд хийгээд тэрийг энэ жил бол одоо өөрчлөлтийг давтаж баталгаажуулсан. Ингэж энэ судалгаа хийсэн. За тэгэхээр манайх ямар үе вэ? Манайх одоо хэдэн жилээр багцлагдаад явж байна те. Тий. За манайх ч одоо ер нь бид нар нөгөө нэг тэр манайд ч одоо тэр нийгмийн үеийг ингээд яхаар ер нь судалгаач өөрөө ямар нэг юм таамаглал одоо нэг юм цэгээс нэг авч таамаглал дэвшүүлж тэндээсээ таамаглалаа баталдаг л одоо юм арга зүйтэй. Тэгээд бидний энэ хөгжүүлсэн арга зүй бол одоо яг манай байгууллагын судлаачдын одоо Монголын одоо санхүүгийн зах зээлийн холбоотой бас ингээм хамтарч бид нар тухайд арга зүй гаргаж ирсэн. Бас нэлээд олон сарын ажил болсон. Тэгээд тэр 90 оны хувьсгал болоход одоо хүмүүс хит хитэн настай байсан. Тэрэн дээр одоо ямар нөлөөлөл авсан байх уу гэдэг ийм таамаглал дэвшүүлээд тэр таамаглалаа ерөнхийдөө ингээд тэр тооныхоо нөгөө хэлбэрийг баталж чинь гэсэн яг ингээд өөрчлөлтөөр. За тэгээд бидний хувьд бол энэ 64 оноос өмнө төрсэн улсуудыг бол одоо социалист нийгмийнхэн гэж байгаа. Одоо миний ер нь аав ээжийн 64-өөс өмнө төрсэн улсуудыг. За тэгээд 65-аас 82 бол завсрын үе. 65-аас 82 завсрын үе. За тэгээ 83-аас 94 бол шилжилтийн үе. За тэгээ 95-аас 2010 бол шинэ үеийнхэн гэсэн байдлаар бол бид нар ингээд ангилсан. За 11-ээс хойш бол яг манай судалгаанд бол хамрагдаагүй. 18 нас арай хүрээг байгаа учраас үед нь нэрийн нөх арай болоогүй. Энэ одоо энэ барууныхан бол альфа гэдэг нэр өгчөөд байгаа шүү тий. Хэдүүлээ одоо тэгэл нэг үе өгөндөө одоо ямар социалист үе, завсрын үе, шилжилтийн үе, шинэ үеийнхэн гэдэг ингээд 4 үе байх нэ. 4 үе ингээд болчихж байгаа. За ингэхээр та хэд маань бол энэ оныг тавиад энэ оноос энэ он бол нэг үе гэж үзхийн тулд нэг одоо түрүү хэлсэн нэг юу байгаа шүү дээ. Одоо шалтгаан байгаа шүү дээ. Тий, таамаг шалтгаан. Тэгэхээр тэр одоо энэ нэг үеийг 4 ангилж байгаа энэ хэсэг бол нийлээд ийм үе болж байна гэж үзэж байгаа суурь шалтгаан нь юу? За тэр ер нь ингээд одоо жишээ нь хүний ингээд нөгөө тэр 90 оноос ингээд бодохоор одоо 63 4 он бол ядгүй хүн ерөнхийдөө 26 7 нас ингээд хүрчиж. Тэгээ 26 7 наснаас хойш үндсэн тэр нөгөө нэг хүүхэд насны одоо хүн ер нь их өөрчлөлт их бага авна гэсэн үг. Өөрчлөлт нь их бага авдаг. Тэгээд тэр чинь ингээд нэг өөрийнх нь нэг юм үзэл бодол юм ингээд тогтчлоо шүү дээ. Тэгээд тэрнээс хойш ингээд өөрчлөлт нэг бага авна. За тэгэхээр энэ хүмүүс одоо яг энэ нийгэмд яаж дасан зохицох вэ? Яаж ажиллаж амьдрах вэ гэхээр одоо яг л нөгөө тэр одоо жишээлбэл энэ дээр ингээд бид нар ингээд үндсэн шинжинд бичсэн байна л. За үеийн үндсэн шинж байна тий. За одоо энэ ингээд бид нар тэр 26 27 насаар ингээд 26 насаар ингээд таамаг дэвшүүлээд тэгээ энийг ингээд датаныхын хувьд ялгаатай байдлаар нь баталсан гэсэн үг. За тэнгууд одоо энэ үе бол илүү тийм институт итгэдэг тийм үе байна. Институт гэж социалист үеийнхэн. Тий. Одоо ингээд нэг байгууллага одоо нам засаг гэдэг аюу хүчтэй. Тэгэхээр ингээд институт ингээд бидний одоо ажил амьдралыг сайхан болгоно тий. Би институт өөрсдийнхөө юмыг бид нар өөрсдийнхөө юмыг хийх ёстой гэдэг энэ үзэлтэй гэсэн. За тэгээд илүү их тийм тогтвортой байдлыг эрхэмлдэг. Одоо энэ тийм ажил төрлөө солих молих их дургу. Ерөөсөө л өөртөө олдсон боломж юу вэ? Ажил амьдралын карьер юу вэ? Тэрийг одоо чулуу болгоно л гэж боддог гэсэн. Тэгэл энийг л хийгээл одоо амьдрнаа гэд. За дараагийнх нь завсрын үеийнхэн бол энэ үеийн яг бүтэн онцлог нь тий. Бүтэн ерөөсөө онцлог. Сонирхолтой. За дараагийнх нь бол энэ 65-аас 82 оныхан буюу ерөнхийдөө бол яг тэр социалист нийгэмд бол одоо эн чинь нэг 8-аас 25 насны залуучууд гэсэн үг шүү дээ. Яг нөгөө тэр пионерын одоо нэг улаан одоо алч өрөн тэрэ зүгээд за тэгээд яг тэр сургууль юмд ингээд яваад жагсаад ингээд үцчихсэн тий. За тэгснээ дараа нь болохоор яг тэгээ байжсэн чинь тий. Шал өөр тоглоомын дүрм тий. Санд болгоцсон. Шал өөр тоглоомын дүрм. Тэнгүүд л чи юу илээ яасан юм бэлээ гэд. Ингээд нэг ерөөхдөө нэг юм жоохон барьцаалдаад. За тэгээд нэг зарим тодорхой хувь нь бол ингээд дасан одоо хурдан дасан зөгцөөд тэгэхээр их цөөхөн юм л да. Тэгээд нийтээрээ бол ингээд нэг юм ингэж хагаад нэг юм болцсон. Гэхдээ хоёр үеийг хоёулыг нь үдсэн хүмүүс гэсэн. Социалистыг яг санаж байгаа одоо толгоонд нь байгаа яг тэр дүр зураг. Тэгээд дараа нь бол яг энэ нийгмийн одоо капиталист өөрөөс шалтгааллах энэ нийгмийн одоо амьдрал бол дасан зөгцөж амьдрсан. За
энэ дараагийнх нь бол энэ шилжилтийн үеийнхэн буюу одоо 83-аас 94 хоног. Эдгээр чинь бол нөгөө яг тэр юуг бол санахгүй байгаа. Одоо тэр нөгөө талх малхан зогссон гэдэг байгаа чинь санахгүй. Завсрын үеийнх маань онцлог нь. Энэ онцлог нь бол илүү тийм жоохон либерал чиг баримжаа сул. За социалист нийгмийн их нөлөө өндөртэй гэж. Тийм. Тэгэхээр ингээд нэг юм ингээд хүнийг ингээд динжигнүүлээд байхаар яах вэ те. Тэгэхээр эн чинь ингээд нийгмийн ингээд юм дээр ч гэсэн энэ ингээд үзэл байдал юмнууд бас ингээд жоохон харагддаг. Хэрвээ та анзаардаг бол те ингээд 60 он гэж үснэ пад гэдэг одоо ингээд 80 он болчлоо ч энэ төр гэл юмнууд яригадаад байгаа шүү дээ. За тэгэхээр энэ үе чинь бол нэг жаахан бас нэг тийм өрхий бас нэг үе гэсэн үг тий. За тэгээд дараа нь шилжилтийн үе байгаа. За энэ бол илүү арчилсан үзэлтэй институт жоох итгэдэггүй. Тэгтээ хөрхийн нөгөө одоо өссөн орчин гэр бүл нь бол яг нөгөө аав ээж энэ сургуулийнхын боловсрол бол бас нэг зөөн социалист нийгмийн үеийн үндсүүдээр хүмүүжүүлж гисэн. Тэгэхээр ерөнхийдөө нэг юм дундаа тэгтээ нөгөө ихэнх үе нөгөө капиталист нийгэмдээ учраас энэ тал руугаа бас дасан зохицох чадвар арай дээр. Одоо хуучин завсрын үеэс арай дээр ийм үе гэсэн үг юм байна. За тэгээд 95 оноос хойш 2010 бол одоо бүр дижитал сайн дээр 83-аас одоо юу бол арчилсан үзэлтэй институтууд итгэдэггүй. Одоо ингээд яг датан дээр харагдаж байгаа юм л. Тэгээд 95-аас 2000 болгонгууд илүү дижитал, либерал тэгээ институт бас итгэл баг өөртөө итгэдэг. Одоо би одоо яах надаас яг л энэ ч нөгөө нийгмийн үндсэн үндсүүд дан арчил дотор амьдарч байгаа хүмүүс тий. Тэнгүүд л одоо би өөрөө ямар байх надаас хамаарна гэдэг үзэлтэй тий. Тэгэхээр одоо энийг ийм ингээ хүмүүс ингээд их гарч байгаа учраас одоо энийг ингээд дагаад улс төр эдийн засаг нийгмийн тогтолцоонууд ингээд одоо өөрчлөгдөнө. Яг л эцсийн хэрэглэгчтэн шүү дээ. Тэгэхээр одоо улс төр одоо хуучин ямар арга барилаар тэр аргаараа явахгүй гэсэн үг жишээлбэл тий. Одоо чи ингээд шууд ингээд өмнө бол ингээд одоо ингээд сайн заархан 64 оноос өмнө институт хийдэг гэж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ улс төрийн тогтолцоо, энэ институт байдал хүчтэй дарга гэнтерт аягүй дуртай тий. Yes одоо энэ хүн ингээд найддаг байх гэсэн үг байхгүй одоо. Тэнд ингээд ер нь ингээд бит хийж яах гэсэн үг. Одоо ингээд залуу болох тусмаа эдгэрт бит хийхгүй гэсэн үг. Одоо яг бодитоор яах юм те. Би яаж оролцох юм те гэдэг байдлаас одоо их асуудалд ингээд хандна гэсэн үг. Үе хоорондын судалгаа одоо танаа хийсэн судалгааг харахаар манай Монголын нийгмийн үеүүдийг тодорхойлох хамгийн суурь хэсэг бол аль нийгэмд амьдарч исэн бай, шилжилтэнд орсон уу, аль нийгэмд илүү одоо суурь хүн болох процесс явсан бай гэдэг хэсэг маань бол чухал болчихж байна. Тэгэхээр яалтгүй ийм байхаар жишээлбэл Америкт бол 90 оны хувьсгал гэж байхгүй. Хятадд 90 оны хувьсгал гэж байхгүй. Солонгост байхгүй тийм. Манай одоо зөвлөлт системтэй л орнуудад байгаа учраас магадгүй илүү энэ нийгэм шилжсэн орнуудын уюуттай харьцуулбал ойролцоо байх. Бусдуудтай нь бол угаасаа яг ингээд харахаар яг магадгүй энэ илүү нөгөө арчилд итгэх, дижитал шилжилт гэдэг юм уу тэргээрээ ойролцоо гэж магадгүй. Түүнээс бол яг энэ нөгөө үдсэн нийгмийнхаа ялгаагаар бол тэнд ч адилтгахч баг угаасаа боломжгүй юм байна л да. Тий. Одоо жишээлбэл нэг зүйл ингээд жишээ нь ингээд айгүй олон шинжлэх нэмдгээр бид нар ингээд цаад ингээд үндсэн шалтгааныг нь ойлгочхоор айгүй олон зүйлээр ингээд ажиглагддаг л дээ. Жишээлбэл одоо ингээд манай улс ч одоо байгууллагууд бол зорилго тодорхойлно гэдгийг бол одоо сайн 2010 оны үед л ярьлаа шүү дээ. Одоо бол хувь хүн зорилго тодорхойлох хэрэгтэй гэдэг. Одоо хүмүүс зорилго тодорхойлох гэж үзэж шүү дээ. Тэгэхэд одоо энэ барууны жишээ нь ингээд энд тэнд ингээд явж байхдаа барууны ингээд өөрийнхөө үеийн залуучуудтай уулзахаар тий ингээд зарим нь бол айл хэдийн нөгөө зорилго тодорхойлчих. Яг гэвэл тэр асуултыг багасаа асуусан гэсэн. Тэгмээд одоо жишээ нь миний хувьд хэлэхэд одоо чинь өөрийнхөө жишээн дээр ингээд ярихад их сургууль төгслөө зорилго гэж үг мэдэхгүй л баг явлаа шүү дээ. Надад бол одоо тийм ойлголт байгаагүй. Сургуульд байхад одоо хичээлээ сайн хийгээд одоо ингээд болчихно гэж бодсон. Тэгэл яг гараад ирсэн шээ өөр байсан тийм нөхцөл. Тэгэхээр ингээд нэг юм хүлээлтийн зөрүүнд орчиж байгаа бодит байдал хүлээлтийн зөрүүнд ингээд орцсон. Тэгэхээр энэ бол одоо би бол одоо миллениал гэдэг тэр барууны хаар бол настаа нь бол ойролцоо. Манай одоо энэ англиараа шилжилтийн үеийн хүн тийм одоо социалист нийгмийн үеийн одоо аав ээжийн гэр бүлд өссөн. Тэгээд тэгсээр нэ яг энэ зах зээлийн орчин янз бүрийн ингээд авч байгаа мэдээлэл юмнууд нь бол илүү одоо глобалчлагдсан юм капиталист нийгмийн юмнаас юм тэгээ юм дунд нь юм өссөн том гэсэн үг тий. За бизнес эрхлэгчид одоо одолдон борлуулалтаа хийхдээ ч юм уу эсвэл улс төрийн шийдвэр гаргахтаа ч юм уу эсвэл ажил олгогч нар одоо ажилтнуудтайгаа харьцахдаа яг одоо энэ танаа хийсэн энэ судалгаанаас үзэхэд энэ үе хоорондын ялгаа энийг ер нь яаж ашиглаж гэдэг юм юуг нь илүү анхаарч энэ үеүдтэй харилцуул зүгээр гэж одоо хувийнхаа та бодож байна. Яг манай нийгэм нэг ер нь нэг ийм болчиход байна л да. Одоо нэг ийм
бидний өөрсдийн би одоо ингээд сая хэллээ. Одоо манай нийгэмд байгаа улсууд ч илүү тийм институт одоо юмд итгэдэг хүмүүс ч бас байдгаараа л байгаа. За тэр завсрын үеийнхэн маань бол бас л те ер нь бол институт итгүүл итгэж чинь юм байгаа. За тэгэнгүүт эн чинь ингээд нийгэм өөрөө ингээд одоо байхаар ийм ингээ хүмүүс эн чинь бүрэлдэхүүнд мэр гэсэн үг шүү. Нэг юм 10 хүн сууж явах те нэг юм 2 нэм гэсэн. Тэгэхээр энэ дунд байгаа нэг коллектив шийдвэрүүд чинь те айгу тийм одоо өөр гарна гэсэн үг. Америк Англид гарч байгаас айгу өөр. Одоо тэр тэгэхээр бид нар чи өөрсдөө одоо ингээд хөгжиж байгаа орн GDP маань ямар вүлээ те. Тэгэхээр энэ хүмүүсийн эргээд нөгөө value-нууд нь бас ингээд өөр. Тэнгүүд одоо манад ингээд миний ингээд бодоод байгаа юу болохоор энэ улс төр эдийн засгийг жоохон ингээд төлөхөө одоо нэг юм бид нар нэг юм эдийн засгийн төлөвлөлтөө хооч нөгөө социалист нийгмийн үеийн төлөвлөлт байсан те. Нөгөө яг юм капиталист нийгэмд яг өрсөлдөх чадвартай ямар яаж value үүсгэж яаж энэ дэлхийн засал дээр гаргах юм гэдэг нэр ойлголт юмнууд байхгүй. Тийм учраас эдийн засаг бол бизнесийн талын ингээ ойлголтууд ингээд яах юм байгаад байгаа. Хуучнараа л ингээд байгаад байгаа байхгүй. Тэгэл энэ төсвийн дотгол гэл нэг юм бодлоо тэрийг ингээд дахиад тодтогоо. Тэнгүүд энэ өөрөө ингээд нэг юм улс төр давмгайлсан байхыг бас боломж бүрдүүлдэг. Гэтэл нөгөө талд нь юу вэ гэхээр бидний эцсийн хэрэглэгч болоод энэ нийгмийн шүү дээ. Энэ улсын эцсийн хэрэглэгч бол 3.5 сая монголчууд. За одоо гадаад одоо сууж байгаас монголчууд манай. Үндсэн нөөц маань бас энэ хүмүүс байхгүй. Тэгэхээр яаж нөхөр хэрэглэгч нь энэ хүмүүс нөөц нь бид нар өөрсдөө байхгүй бас. Тэгэхээр яг үхээр хэрэглэгч талаа ойлгоно, нөөцөө ойлгоно гэдэг чинь манай улс одоо энэ үндсэн нэг юм төлөвлөлтийн аягүй оновчтой их боломжтой болж байгаа. Тэгэхээр энийг ямар өнцгөөс өгөхөр илүү нөгөө нийгмийн одоо шинжлэх ухааны өнцгөөс бид нарын нийгмийг ойлгох хэрэгтэй байгаа байхгүй. Тэгэхгүй зүгээр яг шууд механик ингээд хүмүүс ерөөсөө нэг юм эдийн засгийн дагуу нөгөө ингээд шууд эдийн засгийн хөшүүргээр бүх чөлөөрөө гардаг. Тэрнээс бүх одоо аз жаргал эрүүл одоо амьдрах тэр индекс метриксүүд нь тодорхойлогддог байдлаар бид нар өнөөдөр ойлгоод яваад байгаа байхгүй. Тэгэхээр энэ дундаа ингээд одоо чинь ингээд улс төр эдийн засаг нийгэм гэдэг ингээд үзэх юм бол бид нар нийгмийн талаас нь иргэдээ таньж мэд, хэрэглэгчээ таньж мэдэх ийм судалгаа болоод ийм одоо сонирхож байгаа үнцэг аягүй хангалтгүй байгаад байгаа гэж одоо үзээд байгаа юм. За тэгэхээр яг ингээд таны асуулт руу очиход одоо жишээлбэл энэ хаана тийм үү одоо нэг юм 4-5-аас илүү олон хүн байна. Тэн дотор саяын энэ нийгмийн хүмүүс бүрэлдэхүүн хүмүүс байгаа байхгүй. Тэгэхээр энэ дотор хамтарч ажиллахын тулд энэ үеүүдийг л хоорондоо хийнийгээ таньж мэдэх хэрэгтэй гэсэн үг. Одоо хоёулаа ингээл чинь магадгүй ингээл энд ингээд сууж байгаа дөрвөлээ ингээд хамтраад ажиллавал бид нар хин энийгээ ямар ур чадвартай гэн, ямар хэрэгцээтэй гэн те, ямар потенциалтай гэн тийм үү, ямар мотивац, урам зоригтой гэн, юунаас сэдэлжиж те одоо ингээд үйлдэл хийдгийг нь бид нар хин энийгээ таньж мэдчихвэл бид нар аягүй сайн баг бол. Энийг ингээд тэгээд ойлгоод нэгтгэжүүл. За окей. Хэдүүлээ ингээд энд очиё. Болж гэнэ үү? За болж байна. Окей. Энэ зам чинь нэг иймэрхүү байх байх шүү. Окей болж байна. За тэгвэл go ahead. За одоо тэгвэл гоншохгүй шүү те. Дараад орчих юм уу? Ингээд ойлголтоо ингээд бид нар тэнгүүт энэ цугларал байгаа бүх газар одоо энэ үе хоорондын судалгааны энэ тайлан энэ дотор байгаа ингээ юмнуудыг ойлгочих юм бол одоо тэн дунд харилцаа сайжирна. Харилцаа сайжрахаар багийн ажлаа сайжирна. Гэдэг юм байна. Тэгэхээр энэ байгууллага дотор тийм үү хүний нөөцийн бодлогот одоо гэр бүл дотор бас айгүй их одоо ойлголтууд бас одоо энэ үе хоорондын ялгаатай байдлаас их зөрчлүүд гарч шээ. Аав ээжтэйгээ аав ээж ойлгохгүй байна те ингэж яана гэдэг. Одоо сая нийгмээрээ бид нар бас энэ үеуд хоорондоо ингээд манах танах гэж үзлээ. Яг үнэндээ одоо тэр энэ одоо давуу сул талагсан байхгүй шүү дээ. Хин энийх нь ирэх шиг одоо ямар вэ зүгээр бид нар ялгаатай байдлаа л ойлгоно. Тэ ялгаатай байдлаа л ойлгоно. Ялгаатай байдлыг яг бодитоор ойлгочоод тэрэн дээр тэгвэл бид нар одоо яг яаж одоо төлөвлөлт хийж болох юм те яаж нэгдэж нийлж болох юм гэдэг асуулт дараагийн асуулт болох байна. Тэгэхээр гэр бүл дотор ч хэрэгтэй одоо ингээд яг энэ одоо жишээ нь юу үзэж байгаа энэ одоо шинэ үеийнхэн шилжилтийн үеийнхэн байх юм бол бас аав ээжийг ойлгороо тэр усууд чинь яагаад чамайг ажлаа солиход урлаад байдаг юм бэ гэхээр те тэр үед чинь ажлаа солиул балардаг байсан байхгүй юу тий одоо чи ингээл яг тэгэл тэндээсээ дэвшээд явдаг те тэрнээсгүй ингээд дураараа би одоо ажлаа солилоо энд одоо над таалагдахгүй байна гэдэг тийм үед чинь тийм байгаагүй одоо чинь 64 оноос өмнө төрсөн те тийм учраас одоо аав ээж маань ч гэсэн намайг ингээд ажил өөж одоо ямар төвчээрх юм бэ гээл те ямар туйлбаргүй юм бэ гэж туйлбаргүй гэж их гоё үг байгаа шүү дээ туйлбаргүй гэдэг. Тэгэхээр
тийм байдлаар ингээд яадаг. Тэнгүүд нөгөө би одоо өөрийгөө хайж олж байна. Энэ ажиллаас юм ингэ чи одоо юм хайшаа юм бэ гэл ингээл одоо маргаа эхэлдэг. Энэ одоо юм чадахгүй ажил ингээ өсчээд лудлаа гэд ингээд ах ингээд. Тэгэнгүүт энэ гэр бүл дотор чинь цаад нөгөө энэ үүссэн нийгмийн үнд зүйл өөр учраас энэ маргаа угаасаа зайлшгүй. Энэ зөрчил зайлшгүй. Харин яг үгээр аав ээж нь ч гэсэн энэ нийгмийн онцлогийг энэ залуучуудын өсөж байгаа орчин имийг ойлгоороо, хүүхдүүд нь ойлгоороо тий. Ажлын байран дээр бол одоо одоогийн залуучууд жишээ нь ингээд ингээхээ байчиж энэ гэж байна шүү дээ. Энэ бол бас айгүй хоцрогдсон сэтгэлгээ. Тий. Одоо ягаад уу гэхээр үгүй яг одоогийн энэ шинэ үеийн залуучууд чинь тэгээд яг энэ цаг үеэ төлөөлөл энэ улс их орны ирээдүй болохоор ачаагаа үүрхээр ирж байгаа шүү дээ. Тэгээд энэ нийгэм чинь энэ одоо ирээдүйн үеийнхний нийгэм тий. Тэгэнгүүт бид нар ингээд тэр ингээ хараад харьцаж байгаа нэхэр өөрөө шууд тий нэг юм хэлбэр юм хүлээлт зохиочод тэрэнд нийцэхгүй болгонгод нэднээс болохоо ичж гэж байгаа. Тэгэхээр яг өөрийнхөө валюугаар харьцуулж байгаа гэсэн. Өөрөө нэг юм энэ дөрвөлжин хэлбэрт юм хараад тэрүүгээр өө чи бөөрийнхөө болчих гэж. Гэтэл яг үүндээ энэ бөөрийнхий чинь л одоо явна. Тий. Тэгэхээр энэ бөөрийнхий юм байна штэ гэдгийг ойлгоно. Тийм үү? Биднийг дөрвөлжин юм байна. Энэ гурвалжин юм байна гэдгээ бид нар ингээд ойлгочихно. Тэгэхээр энэ бөөрийнхий чинь тэгвэл уран зураг мотивац нь ийм юм байна шүү дээ. Сэтэл нь ийм юм байна. Үйлдэлээд те. Өссөн орчин ингээд юмнууд нь ийм юм байна. Авдаг мэдээлэл нь ийм юм байна. Мэдлэг нь ийм юм байна. Тийм учраас эдгээр value нь ийм юм байна. Нийгэм нь ийм юм байна гэдэг. Тэгээд ингээд ойлгочхоор дараа нь нөгөө илүү нөгөө ойлголт сайжрахаар хамтын ажиллаа сайжирна. Хамтын ажиллаа сайжрахаа тэгэл үндсэн тэр зорилго юм руугаа тэмүүлж байгаа юм руугаа илүү сайн явна да. За баярлалаа. Энэ танаа хийсэн юуны үе хоорондын судалгаа сонирхолтой байсан учраас одоо дугаар дундуура яалтгүй одоо мэдээлэлүүд тодрууллаа. Бас их тийм одоо бид нар чи ер нь нэг тийм барууны стандарт руу өөрсдөө хүчээр чихэж байгаа л тэгэл ер нь тэрэнд нэг дүүцүүлж байгаа л амьдраад байгаа шүү. Тэгэхээр эн чинь бол бас тийм биш юм байна. Бид бол ингээ харахаар цог хүлээ байж болно. Гэхдээ улс үндэстэй юм болохоор одоо энэ тохиолдолд бол бид бол одоо яг тэр барууны стандартын хэлбэр дүрс барууны бөөрөнхий бол биш байна. Бид нар өөрсдийн гэсэн тий өөрсдийн гэсэн одоо тэгш өнцөгт гурвалжин бол байна гэдгээ тогтоож байгаа сонирхолтой судалгаа санагдаж байна. За хоёлаа өргөд нөгөө үндсэн подкастынхаа сэдв буюу эрчүүдийнхаа суурь судалгаа гэсэн энэ хэсэг рүүгээ одоо орё л да. Ер нь одоо өмнө нь бол Монгол эрчүүд бол Монгол эрэгтэй хүний нийгэмдээ улс орондоо гүйцэтгэдэг үүрэг бол ерөөсөө дайн байлдаан байжээ. За дайн байлдаанд хүн явахаар гонгиноод иж болохгүй тий. Уйлаад иж болохгүй тий. Асуудлаа нэг хүнтэй хуваалцаал зөвлөлтөөлж болохгүй тий. Тэгээ агэр хүйтэн бол тэрэнд нь нийцээл халуун зам бол тэрэнд нь нийцээл нэг олон тав үггүй яваад эзлэгсэн юмыг нь эзлээд хийгсэн юмыг нь хийх ёстой тий. Тэгэхээр тэнд нэг юм дайн байлдаанд зориулсан Монгол эр хүнийг бэлтгэх ёстой гэж таарж байна тий. Өгдөө зөөтэй, итгэл даадаг, тий. Одоо дэвчээртэй. Тэгээ асуудлаа ер нь өөрийнхөө өрөөнд шийддэг тэнд нэг туслаад авах юм байхгүй. За яг одоо өнөөдөр бид нэр хүүгүүдтэй яг ийм шаардлага тавиад үгүй чи нэг холын 5 үг битгий ярил та. Дотроо юм хадгалал та. Хэлсэн үг хичгэлтэй гэд ингээд яг энэ аргаар хүмүүжүүлэхээр яагаад болохгүй болчихд. Тэгэхээр яг энэ тэр үеийн одоо нийгэм зохион байгуулалт гэдэг бол өөр шттэ тий. За одоо тэгээ 1921-ээс 1990 он бас өөр. Одоо өөр. Тэр үндсэн энэ нөгөө нэг юм нийгэм чинь өөрчлөгдөж байна гэдгийг бид нар аягуулсан ойлгох хэрэгтэй байхгүй тий. Тэнгүүд одоо жишээлбэл ингээд шууд өгдөгөө ингээд за ингэдэг. Хуучин нийгмийн шаардлага тавиад шүү дээ. Олон тав үггүй 90 байж асаалаа хөхтэй 90 байж үндэ байлаад байгаа юм. Тий. Тэгэхээр эн чинь өөрөө эргээд ингээд яаж нөхөр нөгөө хүнийг ингээд нөгөө одоо бид нар сонсохгүй байх гэсэн үг шүү дээ. Сонсохгүй ингээ хуучин бас ахаал нэг юм дөрвөлжин хийв ингээл юм яачаал чи таарахгүй байна гэдэг ингээ хараад байна гэсэн үг. Тэгэхээр бид нар нийгэм өөрөө тэгж ойлгоод байна. Тэгэхээр яг энэ нийгэмд чинь бол яах вэ гэхээр одоо энэ нийгэм одоо энэ капиталист нийгэм гэдэг чинь бид нар улс үндэстнэрээ ерөнхийдөө бас нэг юм бүтээл хийж үнцийг бүтээх хэрэгтэй шүү дээ. Тэгжээж бидний нэг үндсэн GDP дотоодын нийт бүтээгдэхүүн сайжирна тий. Тэгжээж бид нар ингээд дараагийн нэг одоо хэрэгцээний онлын нэг юмнуудаар ингээ өөр болох гэдэг. Тэгэхгүй болохоор бид нар одоо ингээ байгаа байдлаар чи бидний ингээд үндсэн байгаа үнд зүйл чинь одоо болтол ингээд ийм survival mode дээр байгаад байгаа байхгүй. Тэнгүүд энд нэг юм оршихуун өөр value-нууд одоо өндөр хөгжилтэй орнуудад яригддаг. Тэндээс нь ингээ аваад тий ингээд тэнгүүд тэр өндөр хөгжилтэй орнд нь өөрөөрөө байна маань гэдэг айгу өөр ойлголтууд. Манай энд чинь ингээ өөрөөрөө байх боломж амар хязгаарлагдмал тий. Яг л survival
Одоо ингээл ерөөсөө нөгөө энэ дундад цалин малин маань ингээл баг бахаар чинь те бид нар ингээл одоо жоохон л ажиллахгүй бол тэгэл ер нь одоо тэгэл одоо гэр бүлийн одоо юу зогсчих гээд шүү дээ. Хоол унд те бүх энэ чинь тэгэхээр survival юм муудэд байгаад байгаа байхгүй бид нар нийгмээр. Энэ нийгэм чинь өөрөө бидний энэ эдийн засгийн бүтээмж энэ хүмүүсийн дундаж орлого чинь GDP чи ийм байхаараа бид нар survival мууд дээр. Тэрнээсгүй бид нар шууд ингээ барууны өндөр хөгжилтэй орнуудын хүмүүсийн ингээд яг тэдний ижлэхэн лайфстайлтай, ижлэхэн өөрсдөөсөө хүлээл тавиад амьдрна гэж байхгүй. Тэдэртэй адилхан өөрсдөө одоо ингээ нөгөө харьцуулж хараад те. Тэгээд ингээд дуурайж мөрөөж болох тийм боломж нь аягүй хязгаарлагдсан болчиход байгаа юм. Тэгэхээр яг бидний энэ улс орны хөгжлийн төвшин дээр нь одоо энэ нийгмийн энэ одоо энэ капиталист те нэг энэ нийгмийн тэгээд энэ геополитик олон хүчин зүйл байна л да. Энэ дунд бид нар яах юм бэ гэдгийг нөхцөл өгөгдөж шүү дээ. Тэгэхээр энэ дунд яг энэ нөгөө одоо эрчүүдэд тавих хүлээлттэй бид нар аягүй ойлгомжтой болох хэрэгтэй гэсэн үг. Бүсгүйчүүдэд эмэгтэйчүүд тавих хүлээлттэй бид нар ингээд дахиад ойлгомжтой болох хэрэгтэй гэсэн үг. Яг яах одоо бид нар ингээд бүх юмудаа яг энэ нөхцөл байдалтай эднийг ингээд томьёолоод ойлголттой ингээд амар тэгтмэр байх. Одоо жишээ нь те өрх гэдэг те улс орны нэгж мөн үү гэдэг дээр те бид нар яг л нэг ойлголттой нэгтгэн. Яаж ч болно одоо хамаагүй ингээд тэгвэл тэрэн дээр бид нар яаж нөгөө тэр одоо эрчүүд эмэгтэйчүүдийг бэлтгэх юм те одоо сайн таны хэлдэг 90 байж гоншгоноод гэдэг те тэнгүүд нөгөө талдаа нөгөө 90 байж гоншгоноод ийм одоо гэл ингээ хайрцаглаад нөгөө хүнийг сонсохгүй болохоор хүн өөрийгөө илэрхийлэхгүй шүү дээ өөрийгөө илэрхийлэхгүй болохоор нөгөө өөрөөрөө байх өөрт нь одоо ямар нэгэн хэцүү байгаа маяг хэлэхгүй байхгүй тэгэхээр ер нь ингээ монгол эрчүүд ерөнхийдөө бол ингээ нэг юм одоо бүр одоо тэр барууны орныхон шиг бүр ингээд бүр фантазина ингээд боддгоо маа гэхэд те ерөнхийдөө ингээд өөрийгөө илэрхийлэх энэ орон зайгүй баг. Тэгээ ингээд хоорондоо ингээд ер нь л тэр нөгөө одоо тэр хуучны тэр эцэг хэрэгтэй ёсын тэр юм айгүй хэвээрээ байгаад байна гэсэн үг байхгүй strong сэтгэлгээний хувьд те тэгээд 90 байж одоо ингээд хаач бид нар ингээд анзаарч байгаа шүү дээ ингээд оо 90 байж тэглээ гэл те 90 байж тэглээ. Тэгэл энэ янз бүрийн ажлын байран дээр эрэгтэйчүүдэр энэ төр одоо айгүйх тийм тоглолтдог болсон байна одоо бас ингээд айгүй тэгээд дээр энэ төр бол одоо айгүй буруу. Одоо эрчүүдийг ингээд айгүй тоглоомын бай болгож те ингээл ярьдаг. Ягаад гэвэл тэнд нөгөө ингээд одоо 70-80% ингээд бүсгүүчүүд ингээд болоод эхлэхээр те ерөнхийдөө ингээд эрчүүдээ жоохон ингэдэг ингээд янз-янзаар ингээд нэг тийм ярианы сэдв өнтер болгодог. Иймэрхүү өнтер байдлууд айгүй их анзаарч байна. Нөгөө талд эрчүүд бас ингээд янз-янзын эрчүүд ч бас зөндөө тутам байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхдээ бидэрт юу ашигтай вэ гэвэл бид нар ингээд хин нэгнийхээ дээр ямар нэгэн байдлаар мэтриксээрээ дээр гарах нь сонирмж дээ. Ойлголцоод одоо энэ хоёр хүүс ингээд хоёулаа жигд ингээд чадхтай байх нь улс оронд маань бидэрт ингээд баланстай байх айгүй хэрэгтэй байгаад байгаа байхгүй тий. Тэгээ нэг юм харилцаа гэдэг үднэс айгүй хэрэгтэй болоо. Тэгэхээр энэ нийгмийн ойлго, хэрэгцээг ойлго эндээ тохируулж бид нар яг энэ эрхтээ өнөөдрийн одоо энэ гэр бүлийн эрхтэн хүмүүсийг юу гэж ойлгох юм. Эмэгтэй хүмүүсийг юу гэж бол. Энийг гэхдээ үе дотор нь одоо бас тусна ойлгохгүй бол одоо жишээ нь ингээд шинэ үеийнх нь ингээд нэг тодорхойлж ойлгонгуутаа л тий. Одоо социалист нийгмийн үеийнх нэг очиод тий. Хичээл заагаал та нар ингэж өөрчлөлт ийм бас байхгүй. Тэгэхдээ одоо яг энэ зэт одоо нэг шинэ үеийнх нь тий. Энэ зэт ч одоо ямар хоногшсон юм бэ. Тэгэхээр энэ шинэ үеийнх нь дунд бол жишээ нь бидний яг энэ ойлголтыг айгу одоо шинэ үеийнх нь дотроо бид нар айгу сайн яаж ойлгох хэрэгтэй байдаг байхгүй. Тэгээд одоо ингээд ямар нэгэн байдлаар одоо нээлттэй байх, хүн хэцүү юм байгаа бол юм хэцүү юм угсаал байдаг шүү дээ. Тэгээд аль болох нээлттэй одоо хэлэх нь ур чадруудыг одоо эрчүүд маань сурмаар байна. Эмэгтэйчүүд маань болохоор бас энийг ингээд нөгөө ингээд хоёлоо эвлээд ингээд нэг юм цулуулж байгаа гэдэг айгуусан ойлгож тий. Тэгээ хин нэг ингээд дэмжиж ингээд яах төр бол айгуусан ойлголцсон ажилламаар байна. Тэгээ энэ дунд ч нөгөө харилцаа гэдэг нь болохоор яг үнэн харилцаа, үнэн яриа тий. Тэгэхгүй нөгөө дандаа л цаан маань ингээд одоо яачих вэ гэж ингээд одоо ингээд одоо магтаад л хөргөөд л байдаг тий. Яг үндэ болж чадахгүй, болохгүй байгаа, бүтэхгүй байгаа юмнуудыг сонсдог. Тэнгүүдэл нэг юм болохгүй юм хэлэхээр тэн дээр реакцлаалах юм бол айл сонс. Тэгэл бид нэг чихээ хагаад хорилгоо суучиж байгаа. Тэгэл эргээл харахаараа ингээд нэг юм хэв маягт баригдсан тий худлаа. Өө тэгж шүү. Тэгэхээр ийм байдлаар л одоо эрчүүдийн талаар хүлээлт болоод энийг бол одоо тодорхойлох хэрэгтэй. Эмэгтэйчүүдийн талаар ч гэсэн аюу тодорхойлох хэрэгтэй л гэж бодож байна. За ингээд эрхэм үндэт үзэгчдээ Mancast podcast-ийн шинэ дугаар та бүгдэд хүрлээ. Өнөөдөр бид Монгол эрчүүдийн талаар хийгдсэн суурь судалгаа. Энэ судалгаанд эрчүүдэд маань ямар асуудал бэрхшээл байгаа, яг бидний нөхцөл байдал ямар байгаа талаарх бүх агуулгууд багтсан байгаа. Гэхдээ судалгаа бол 2020 онд хийгдсэн. Магадгүй одоо
ахаад нэг хийгээд ингээд 20 оноос одоо 5 6 жилийн дараа нөхцөл байдал бас ямар өөр болсон байна вэ гэдгийг харьцуулж үзэх ийм цаг хугацаа бас ирсэн байгаа юм шиг санагдлаа. За мөн одоо энэ өнөөдөр ирсэн СК судалгааны компани захирал Эрдэнэлгээсээ тухайн компани хийсэн Монгол улсын нийгмийн үеүүдийн судалгаа 20 онд хийгээд 25 онд дахиж хийсэн энэ судалгааны үр дүнгийн талаар бас сонирхолтой асуултуудыг асуулаа. Тэгээд хамгийн төгсгөлтөнд дүгнэж хэлэхэд эрчүүд бид нар өөрсөндөө тохиолдоод байгаа энэ судалгаагаар гарч ирээд байгаа асуудлуудыг шийдэх шийдэл нь гагцгүй биднэрт өөрсөнд маань байгаа. Бид хандлага, хэмнэлээ, зуршлаа бас энэ амьдралыг ойлгодог ойлголтуудаа засаж өөрчилж, үйлдэлээ өөрчилж ээж илүү урт насалдаг, илүү одоо аз жаргалтай чанартай амьдардаг юм хүмүүс болох нэ гэж. Maincast-ийг хүргэхэд Mons Cosmetic хамтран ажиллалаа. Гоо сайхны тэргүүлэх үндэсний үйлдвэр Mons Cosmetic. За манай нэвтрүүлгийн подкастын хамтран ажиллагч дэмжигчээр Mons Cosmetics компани ажилладаг. Тэгээд өнөөдөр зочноор оролцсон танд Biomon брендийн дээжээс бэлэг болгож гардуулъя. За баярлалаа. Өнөөдөр бидний урилгыг хүлээж авцаг цаваа гаргаж ирж судалгаагаа танилцуулсан Эрдэнэлийн хайстай баярлалаа. Өнөөдрийн дугаарыг нүрээд өндөрлж ийн. Амжилт хүсье.